За эрхэм хүндэт үзэгчдээ, бидний зүгээс бэлдэн хүргэдэг Баяр наадмын нэвтрүүлгийнхээ шинэ дугаараар за Өвөр Хангай аймгийн Уянга сумын сайн үеийн урд морин спорт баяжтай холбоо зохион байгуулсан Өвөр Хангай аймгийн 2025 оны Хангаан бүсийн хурдан мордын уралдаанаас бэлтгэсэн нэвтрүүлгийг хүрэхэд бэлэн болж байна. За Монгол улсын анхны ерөнхий сайд төгс өчрийн намнан сүрэн нэрээ алдартай олон алдартан одоо сууднууд төрөн гарсан. За морин спортын салбарт Монгол улсын манлай уяач, улсын алдарт уяач, аймаг болон сумын алдарт уяачид бас олноор төрөн гарсан сум бол яахан аргагүй Өвөр Хангай аймгийн Уянга сум юм аа. За ингээд Өвөр Хангай аймгийн Уянга сумын сайн үеийн урд морин спорт уяачтай холбоо 20 жилийн одоо түүхэн намтартай. За нутаг орондоо морин спортыг хөгжүүлэх, морь болон одоо адуун соёлыг олон нийтэд одоо сурчлах талаар за зорилтод олон ажлуудыг хийж ирсэн түүхтэй одоо морин спорт уяачтай холбоо юм аа. За Уянга сумын сайн үеийн урд морин спорт уяачтай холбоо 2024 онд шинэ бүтэц одоо бүрэлдэхүүнтэй болж за энэ жил одоо бас анхныхаа одоо томоохон уралдааныг зохион байгуулах үүрэг даалгаврыг за Өвөр Хангай аймгийн Харгуураар морин спорт баяжтай холбооноос авч за энэхүү 2025 оны 5 дугаар сарын 2-ны өдөр Хангаан бүсийн дээд насны 3 одоо насны мордын уралдааныг зохион байгуулсан байгаа. За энэхүү одоо уралдаанд Өвөр Хангай аймгийн одоо сумдуудаас гадна за Хар Хангай, Баян Онгор, Төв аймаг, Булган аймаг, за мөн одоо Улаанбаатар хотоос бас олон одоо хурц хурдан хөлгүүд уяачид одоо хөрөлдсөн ирсэн. Үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам болсон юм аа. За Баяр наадмын бас албан ёсны нээлттэй арга хэмжээ зохион байгуулагдсан. За албан ёсны нээлттэй арга хэмжээнд Өвөр Хангай аймгийн Уянга сумын засаг дарга Цэрэн Тогтох, за Өвөр Хангай аймгийн Уянга сумын сайн нөөрд морин спорт уяачтай холбооны тэргүүн аймгийн алдарт уяач Томойм пүрэвсрэн одоо тэргүүтэй албаны хүмүүс улам за уяачид за Баяр наадмыг хүрэлцэн ирсэн хүндэт зочид төлөөлөгчд нээлттэй арга хэмжээнд одоо оролцсон. За ингээд Баяр наадмыг нээж сум орон нутгийн удирдлагууд, уяачтай холбооны удирдлагууд үг хэлж за мөн одоо урлаг соёлын алдартнууд наадамчин олонд бас мэндчилгээ дэвшүүлсэн гээд за Баяр наадмын Хангаан бүсийн уралдааны нээлттэй арга хэмжээ хөргөн дэлгэр болсон байгаа. За ингээд Баяр наадмын ихэнд та бүхэн Өвөр Хангай аймгийн Уянга сум зохион байгуулагдсан Өвөр Хангай аймгийн 2025 оны дээд 3 насны Хангаан бүсийн уралдааны нээлтийн арга хэмжээг хүлээн авч үзнэ үү. За олон байгууллагуудаа хамтран зохион байгуулж байгаа 2025 оны Өвөр Хангай аймгийн Хангаан бүсийн дээд 3 насны хурдан мордын уралдааны одоо Баяр наадмын албан ёсны нээлтийн арга хэмжээ эхлэхэд бэлэн болсон байна. За Алтан гоц одонд Уянга сумандаа хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт уяачид ард иргэд аймаг сумын удирдлагууд та бүхэндээ хаврын адаг сарын шинийн давны бэлгэцэн өдрийн мэндийг өргөн дэвшүүлж байна. За та бүхэн маань сайхан аварцгааж байна уу? За Монгол Улсын шилдэг холбоо болох Уянга сумын маань сайн үеийн урд уяачтай холбоо үүсэн байгуулагдсан 26 жил болж байна. За түүхэн энэ хугацаанд Уянга сумаас Монгол улсын манлай уяач 2, Монгол улсын алдарт уяач 1, аймгийн алдарт уяач 26, сумын алдарт уяач 50 гаруй төрөнг хүрсэн байна. За мөн манай холбоо нь 2019 онд 20 жилийнхээ ойгоор Уянга сумынхаа бахархал хүндэтгэлийн шүтээг хэмээх томоо бүтээн байгуулалтыг санаачлан бүтээн босгосон зэрэг амжилт бүтээлээр дүүрэн хамт олон юм аа. За өнөөдөр Монгол улсын анхны ерөнхий сайд Төгс өчрийн наман сүрэнгийн өлгөө нутаг болох энэ сайхан дэнж дээр Өвөр Хангай аймгийнхаа Хангаан бүсийг хийх болсондоо бас маш их баяртай байна. Энэ сайхан застай, бороотой сайхан хаврын өдөр Уянга сумын маань бас морин спорт уяачтай холбооны 20 жил 6 жилийн ой. Тэгээд бүсийн бас дөрөв дэх уралдаан зохион байгуулагдаж байгаа их сайхан өдөр болж байна. Ингээд нийт одоо энэ бүсийн уралдаанд оролцож байгаа уяачид, унаач хүүхдүүд та бүхэндээ бас уйсан хүлгэн хурдан бас унсан хүүхдүүд нь бас эсэн мэнд сайхан наадам зохион байгуулж бас энэ наадам маань амжилттай болж өндөрлөх байхаа гэж бодож байна. Жаргалтай Эрхэм мөндөд үзэгчтэй бид хүн та бүхэндээ Өвөр Хангай аймгийн Уян сумд одоо зохион байгуулж байгаа 2025 оны Хангай мөсөн хурдан морьдын уралдааныг одоо хүргэж байгаа. За өнөөдрийн баян наадмын хурдан азарны уралдаанд одоо бүртгэгдсэн хурд хурдан азарнуудынхоо гарааны 6 дээрээс ирэхэд бэлэн болсон байна. За нийтдээ 45 одоо азарга бас өнөөдрийн баян наадамд бас бүртгэгдсэн байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. За бусад одоо сонирхолтой сайхан уралдаан гарандаа. За Өвөр Хангай аймгийн Уян сумын сайн үеийн урд морийн спорт хоёртой холбоо. За ингээд одоо өнөө жил бас Өвөр Хангай аймгийнхаа Хангай мөсөн хурдан морьдын уралдааныг бас зохион байгуулж байгаа нэ. За ингээд одоо азар гарахад бэлэн болсон байна. Төхөөрөмжүүлээ 20 жилөө. За энэхүү эрхэмлүүд үзэгчтэй Өвөр Хангай аймгийн Уян сум зохион байгуулагдж байгаа. Уян сумын сайн үеийн урд морийн спорт хоёртой холбоо. Өвөр Хангай аймгийн Уян сумын иргэдийн төлөгчдийн хурал засаг даргын тамгын газар гээд олон байгууллагууд одоо хамтран зохион байгуулсан өнөөдрийн баян наадмын хурдан азраг гарааны 6 дээрс ирэхэд 6-гийн буурин дээр Төв аймгийн Эрдэнэ сан цумын уяач Мөнх Хөчрөөд компани захирал Одон чимгийн Мөнх хотын одоо хурдан хайр азраг одоо гараад ирсэн байна. 5-ын буурин дээр Шараг азраг Өвөр Хангай аймгийн Хайрхан дулаан сумын уяач Хатанбаатарын Шараг азраг одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. 3-ын буурин дээр Хүрээ азраг одоо гарч ирж байгаа үзэгчдээ Өвөр Хангай аймгийн Хайрхан хар өрийн сумын уяач Болор чулууны одоо Хүрээ азраг одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо хурдан азарны уралдааны үзүүрийн азрууд бол одоо нэлээд зүтгээтэй гарч ирээд одоо хурдан азарны уралдааныг одоо хөдлөөд одоо гараа явуулсан. 49 дугаартаа хурдан бор азраг одоо дундуур одоо урагшлаад эхэллээ. Аранга аймгийн Батсан гэсэн мөнгө яаж Цэлийн сэрэнгийн Отхон болдын одоо хурдан бор азраг 6 7-гийн буурин дээр. За ингээд одоо хурдан азарны уралдааныг бор азраг өдөлсөн Өвөр Хангай аймгийн Хайрхан дулаан сумын аймгийн алдаа яаж Гамболдын Баяр магныг уйж хурлуулж байгаа. Өвөр Хангай аймгийн Богд сумын уяаш Төмөр батын Батмөгийн одоо хурдан бор азраг одоо хурдан азарны уралдааныг одоо хөтөлсөн бол хоёр дээр хүрэн азраг гарч ирсэн. Өвөр Хангай аймгийн Хар өрийн сумын уяач Отхон Лолооны одоо хурдан одоо азраг одоо хурдан азарны уралдааныг хөтлөөд одоо ирсэн. Болор чулууны одоо хүр азар 2 дээр гарч ирсэн. За 3 дээр Өвөр Хангай аймгийн Хайрхан дулаан сумын Монгол улсын тод манлай яш Батэлзийн отгон сөнгөнхөө Зулбаярын одоо хурдан хээр азар одоо гарч иржээ. Хээр азар 3 дээр одоо гарч ирсэн. За ингээд энэ 3 азар бол одоо бас арын азруудаа жоохон сэргэн болоод Өвөр Хангай аймгийн Уян сум зохион байгуулагдж байгаа 2025 оны Хангай мөсөн хурдан морьдын уралдааны хурдан азарны уралдааныг одоо хөтлөөд эхэллээ. За өнгөн дээр Өвөр Хангай аймгийн Хайрхан дулаан сумын Монгол Гамболдын баяр магныг уйж хурлуулж байгаа. За Богдын Төмөр хатрын Батмөгийн одоо бор азар гарч ирсэн. За 4 дээр 42 дугаартаа хурдан хээр азар одоо гарч ирсэн. Өрөө Хангай аймгийн Арвай хэрсэн мөнгө яаж Аги дамбын одоо хурдан хээр одоо азраг одоо гарч ирсэн ба харагдаж байна. За 6 7-гийн буурин дээр Ар Хангай аймгийн Батсан гэсэн мэй Салийн сэрэнгийн Отхон болдын одоо хурдан бор азраг 5 6-гийн буурин дээр Ягаан цээжвчтэй хээр азраг болоод Төв аймгийн Эрдэнэ сан цумын уяач Одон чимгийн Мөнгө олдын Өнгө хотын одоо хурдан хээр азраг. За араас одоо хар азраг зүтгээтэй Өвөр Хангай аймгийн Тарагцсан аймгийн алдар дуяач Дорж хотын Саруул хотын одоо хурдан одоо хээр азраг. За Арватын буурин дээр одоо гарч ирсэн бол энэ бөө азарны хардал дээр Ягаан цээжнүүртэй хээр азраг одоо уршиллаа. Өвөр Хангай аймгийн Хайрхан дулаан сумын морин спорт уяж тоолмоны тэргүүн даваад орчин Буян баярын одоо хурдан хээр азарга. За энэ одоо Монгол улсын тод молоо яж Хононгийн Батбэлгийн одоо гадуу Соёолон өрөө одоо Сөвөр аймгийнхаа бүсийн уралдаанд одоо хайрагдсан Хайрхан дулаан сумын баян наадам дамын үзэнд одоо урдасан азраг. За арын азрууд одоо орж ирлээ үзэгчтэй. За 85 дугаартаа одоо хурдан хонгор азраг одоо орж ирсэн. За Өвөр хангай аймгийн Уян сумын аймгийн алдар дуяаж Бүрбаадрын хүү Манлын одоо хурдан хонгор одоо озрож ирлээ. 33 дугаартай Өвөр хангай аймгийн Уян сумын сумын алдар дуяаж Наран дотгийн хээр азраг одоо гараа авчлаа. Арын азрууд орж ирсэн, нэг алаг азраг орж ирсэн, түүний ард дээр бор азраг одоо орж ирлээ. Энэ Өвөр хангай аймгийн Батүлзийн сумын уяаж Насан буянгийн одоо хурдан бор азраг байна. Сум орон нутгийн чанартай бас наадамд солон удаа бас айраг дээр төрүүлж юм. За ингээд ардын арын азрууд алаг одоо азраг одоо орж ирж байна үзэгчтэй. 28 дугаартай алаг азраг Өвөр хангай аймгийн 10 хэр сумын уяаж Эренцэн гомбын мөнх буянгийн одоо хурдан алаг азраг байна. За 11 дугаар хонгор азрагийн дунд одоо урагшилж байна. Өвөр хангай аймгийн Уян сумын уяаж Чавзан жамингийн одоо хонгор азраг, түүний аврал дээр урагшилж байгаа Улаан коммунистад өгдөнцөн хээр азраг бол Өвөр хангай аймгийн Уян сумын уяаж Наран дотгон одоо хурдан хээр азраг. За энэ азрууд одоо дундуурхнаас одоо саргшилж байна. Өвөр хангай аймгийн Уян сумын уяаж Чавзан жамингийн хонгор азраг. За 20 11 дугаартай юм байна. Түүний урал дээр Өвөр хангай аймгийн Уян сумын 3 дугааргийн сумын алдар доош Наран дотгон одоо хурдан азраг. За түүний урал дээр бор азраг одоо урагшилж байгаа. 85 дугаартай Өвөр хангай аймгийн Уян сумын аймгийн алдар доош Бүрбаадрын хүү Манлын одоо хурдан хонгор азраг одоо энэ зүтгээтэй. За энэ хонгор азрууд одоо урагш хонгор азаа азрууд урагшлаад бас урагшлаад одоо сүзүүрөндөө азрууд одоо очиж уулахыг бол байх газаргүй. За ингээд 28 дугаартай уралдааны дүмцэн Өвөр хангай аймгийн 10 хэр сумын уяач Мөнх үеингийн одоо хурдан азраг, Эренцэн гомбын мөнх үеингийн одоо хурдан алаг азраг одоо уршилж байгаа. За ингээд өнгөний азруудын бол одоо сул задраагүй. Хамгийн наадлаар Өвөр хангай аймгийн Төв аймгийн Эрдэнэ цан сумын мөнх очроод компани захирал Одон жимгийн мөнх одын одоо хурдан хээр азраг наадлаар одоо зүтгээтэй. Аранга аймгийн Хөвсгөл аймгийн Тариалан сум аймгийн алдар дуяач Дамин сүрэн Ариун бүрэнгийн одоо Ариун нарангийн одоо унгаан адуу түүн дунд одоо уршилж байгаа 38 дугаартай хар азраг Баянгор Өвөр хангай аймгийн Баянгол сумын Даваадвгийн Эрдэнэ чулууны одоо хурдан хар азраг дунд одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээд дунд нь одоо 49 дугаартай бор азраг одоо явж байгаа. Аранга аймгийн Батсан гэсэн мөн яаш Талисрэнгийн Отхон болдон бор азраг одоо уршилж байгаа. Энэ тунд одоо тод ногоон гоцтой өгд унтсан Өвөр хангай аймгийн Уян сумын аймгийн алдар дуяаж Доржготын хайдмынхөө Батсүрийн одоо туг шар туг халзан гэдэг азраг одоо ороод ирсэн одоо харагдаж байж үзэгчтэй. Энэ одоо Сүхбаатар аймгийн Монгол улсын манлай уяач Батулгын Сүхбаатарын одоо унган адуу, Монгол улсын тод манлай уяач Батулгын Сүхбаатарын одоо унган адуу. За ингээд хурдан азрагны уралдааныг хөрөө азраг одоо хөтөлжээ. Өвөр хангай аймгийн 12 сумын уяач Болор чулууны одоо хөрөө азраг хөтөлсөн байгаа. Дунд нь Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан сумын Монгол улсын тод манлай уяач Батүлзийн отгон усан гэх аймгийн алдар дуу зул хоёрын одоо хурдан хээр азраг 2 дээр одоо гарч иржээ. За ингээд зул хоёрын хээр азраг 2 дээр одоо гараад ирсэн. За ингээд энэ азарнууд бол одоо Өвөр хангай аймгийн Уян сум зохион байгуулж байгаа 2022 оны хангай аймгийн урд морьдын уралдааны хурдан азарны уралдааныг хөтөлсөн. 3 дээр Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан сумын аймгийн алдар дуяаж Гамбалтын Баярмаг 80 уяж хурдлуулж байгаа. Өвөр хангай аймгийн Богд сумын уяач Төмөрбаатрын Батбөкийн одоо хурдан бор азраг, за Дорногов аймгийн Бата гэдэг хүний унган адуудаа энэ бор азраг. За ингээд одоо энэ гурван азраг бол одоо Өвөр хангай аймгийн Уян сумын саяны үний хурд морийн спорт уяжтай холбоо зохион байгуулж байгаа 2025 оны хангай аймгийн урд морьдын уралдааны хурдан азарны уралдааныг одоо хөтөлсөн ингээд одоо урагшилж байгаа. За бор азраг бол одоо хурдан азарны уралдааныг одоо хөтөлсөн хэвээрээ зул хоёрын одоо хурдан хээр азраг 2 дээр 3 дээр Өвөр хангай аймгийн хар өрн сумын уяач Болор чулууны Манлайдын дүүн одоо хурд Болор чулууны одоо хүрээ азраг гэсэн. За энэ гурван азар бол одоо хөтлөөд арын азруудаас нь 20 30-аад метрийн зайтай холдсон. За энэ гурван азраг бол одоо Өвөр хангай аймгийн Уян сумын саяны үеэрт морийн спорт баяж тоон зохион байгуулж байгаа 2025 оны Өвөр хангай аймгийн хангай аймгийн урд морьдын уралдааны азарны уралдааныг одоо хөтөлсөн байгаа. Өвөр хангай аймгийн 12 сум баяж Болор чулууны өвөр азраг 2 дээр, Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан сумын аймгийн алдар дуяаж Отгоносонгийн зул хоёрын одоо хурдан хээр азраг 2 дээр. За хурдан азарны уралдааныг Өвөр хангай аймгийн Богд сумын уяач Төмөрбаатрын Батмөкийн одоо хурдан бор азраг хөтөлсөн байгаа. За хөрөн азраг 3 дээрээ Өвөр хангай аймгийн хар орон сумын уяач. За одоо хиний Болор чулууны одоо хөрөө азраг одоо урагшилж байгаа. За өзүүрээ хоёр азраг. За зул хоёрын одоо хурдан хээр азраг өнөөдрийн баяр наадам хурдан азрыг хөдлөөд эхэллээ. За Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан сум аймгийн алдар доош Гамбалдын баяр манай гэж одоо хурдан авраг хээр мөрөөр нь одоо сандаггүй сайн мэдэндээ. Одоо олон жил одоо хээр мөрийг сайн үж хурдлуулж байсан. За ингээд одоо түүний одоо аймгийн алдар дуу үж хурдлуулж байгаа. Өвөр хангай аймгийн Богд сум уяаш Төмөрбаатрын Батмөкийн бор азраг одоо 2 дээр гараад ирсэн урагшилж байгаа. За ингээд одоо хээр бол азраг бол одоо 2 гатгаатай. За одоо хойшлоод арын азарнууд харах байхаа. Араас одоо бас олон ширхэг хөлтэй одоо бас азарнууд бас тавилын гол одоо гарч ирсэн байгаа бах. За ингээд Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан сумын уяач зул хоёрын хээр азраг хөтлөөсөө. За 2 дээр Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан сумын аймгийн алдар дуяач Гамбалтын Баярмаг 1 уяж хурдлуулж байгаа. Өвөр хангай аймгийн Богд сумын уяач Төмөрбаатрын Батмөкийн одоо хурдан бор азар 2 дээр шүү үзэгчтэй. За ингээд 2 дээр одоо гараад ирсэн. За ингээд энэ хоёр азар бол одоо Өвөр хангай аймгийн Уян сум зохион болгож 2025 оны хангай аймгийн урд морьдон хурдан азарны уралдааныг одоо хөтлөөд одоо гараа авчлаа. За арын азарнуудыг харуулах нэ. За 3 дээр Өвөр хангай аймгийн Хар өрн сум яаж Болор чулууны хүр азраг одоо уршиж байгаа бол за Өвөр Хангай аймгийн Уян сумын Доржготын хайдмын хүү Батцүрийн одоо туг халзан азраг одоо орж ирсэн байгаа харагдаж байна. За цаатлаар одоо хээр азраг одоо уршилж байгаа. Төв аймгийн Эрдэнэ цанцмын за мөнх хөчөр одоо компани захирал Одон чимгийн мөнх хотын хээр азраг 5 дээр одоо орж ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо Батцүрийн туг халзан гэдэг азрын уяа солгыг Өвөр Хангай аймгийн Богцсон аймгийн алдарт байж Лавсрынгийн пүрв дөрж одоо уяа солгон тааруулан учирдлуулдаг. За авраг одоо Монгол улсын цуут одоо хурдан хоёр хээр азраг буюу Монгол хээр азраг, дүү хээр азрагны эзэн Монгол улсын манлай уяач Батулгын Сүхбаатар гэдэг хүний одоо унаган адуу. За Өвөр Хангай аймгийн 10 хэрсэн мөн яаж Сэдэн содмын инкватор гэдэг хүнээс одоо бас хайдвын Доржготын хайдв гэдэг уяач нар одоо ирсэн дээ энэ. За за туг халзан гэдэг азраг. За Доржготын саруу Бацруулын хар азраг одоо орж ирсэн байна. Өвөр Хангай аймгийн Хайрхан дулаан сум аймгийн алдарт байж Даваа дөржин Буян баярын одоо авраг хээр азраг араас орж ирсэн байна. Цаатлаар одоо задгаа дэлтэй зээр азраг араас одоо орсон. Өвөр Хангай аймгийн Нарийн тээсэн мөн яаж Баяр тогтгийн Ганбатын одоо урд нь зээр азраг одоо орж ирсэн байгаа харагдаж байна. За ингээд өнцөрийн нэг 12 3 азрал одоо өнөөдрийн баяр наадмын хурдан азар нуурын өнгийг одоо гараа аваад одоо гараа авчлаа. За одоо ингээд харахнаас одоо зүтгээд энэ азруудаа харуулад одоо уршилнаа. За эндээс үндсээр 4 км яваад Өвөр Хангай аймгийн Уян сумын 2025 оны Хангай бүсийн хурдан морьдын уралдааны түрүү азрууд одоо тодорхой учиртай. За ингээд 38 дугаартаа хар азраг одоо араас одоо сургашилж байна. Өвөр Хангай аймгийн 10 хэрсмийн оёж за одоо азраг одоо 38 дугаартаа уралдааны замд одоо мордсон. Өвөр Хангай аймгийн Баян голсон байж даваад үгүй Эрдэнэ чулууны одоо хар азраг одоо ороод ирсэн байна. За түрүү одоо өнгөн дээр одоо урдж байсан 49 дугаартаа Аранга аймгийн Батсан гэсэн байж Отон болдын бор азраг одоо сэнэ бөө азрны одоо ардаас одоо зүтгэж байна. Түрүү одоо бас бөө азрнуудаа хамтаа бас өнгөн дээр одоо уршилж байсан. За энэ арын азрнууд дээр одоо Өвөр Хангай аймгийн Уян сумын аймгийн алдар дуяач Эренжин төмбийн одоо урдан хүрээ азраг одоо орж иржээ. Өнгөрсөн жил одоо Өвөр Хангай аймгийн Тараг сумын 100 жилийн баяр наадам төрүүлсэн. Зааган наснаас аймаг сум орнуудын чанартай олон наадамд одоо харагдаж дөрвөлжсэн. Улаан зээжмнэтэй энэ хүрээ азраг бол Өвөр Хангай аймгийн Уян сумын сумын алдар дуяач Эренжин төмбийн одоо урдан хүрээ азаргаа. Бас л одоо бас олон жил одоо сайн урдаж байгаа азраг бол одоо энэ аймгийн алдар дуяач Эренжин төмбийн одоо хүрээ азраг байх ёстой. За ингээд одоо Батсаруулын одоо урдан Өвөр Хангай Баян голсон мэв яаж даваад үгийн Эрдэнэ чулууны газар одоо цаатлаар одоо зүхээстэй зүтгээстэй. За ингээд одоо Өвөр Хангай аймгийн Хар өрийн сумын уяаж Болор чулууны хүрээ газрын хөдийнх нь эрдэнэ жоо одоо суудсан юм шиг байна. За 49 дугаартаа уралдааны замд орсон Аранга аймгийн Батсан гэсэн байж Отон болдон бор газар одоо урагшлаастай. За ингээд хурдан их насны азрын уралдааныг одоо хөтөлж уралдаж байсан Өвөр Хангай аймгийн Хар өрийн сумын уяаж Болор чулууны хүрээ газрын хөдөн одоо эрчин одоо суулраад хурдан хичин зураад одоо хойш суудсан байна. За ингээд одоо урагшлаад одоо үзрүүнтэй харуулах гэж байна. За Өвөр Хангай аймгийн Хайрхан дулаан мөрийн спорт баяж тоор өдрөг аймгийн алдар баяж даваад өржин буян биеийн одоо урдан хээр азраг одоо орж иржээ. Өвөр Хангай аймгийн Хайрхан дулаан сумын Богцмын аймгийн алдар баяж Хагсрынгийн пүрв дөрж одоо уяас олон тааруулан учирдлуулж байгаа. За Монгол улсын тод мандал баяж Ононгийн Батбэлгийн одоо унган адуу Соёолон өрөө 22 онд одоо Өвөр Хангай аймгийн Баянтэгийн одоо 60 жилийн буюу аймгийн бүрэн баруун бүсийн урдан мөрдөн уралдаанд аман үзүнд одоо урдалсан. Өвөр Хангай аймгийн Хайрхан дулаан сумын баяр наадамд одоо аман үзүнд одоо урдалсан. Өнгөрсөн жил Завхан аймгийн Отхон сумын 100 жилийн баяр наадамд 4 удаа урдалсан да. Буян буйрын яриа зэрэг Ягаан цайш нэмнэт Төв аймгийн Эрдэнэ цанцмын мөнх очрод компани захирал Бодон чимгийн мөнх одын одоо хурдан одоо хээр азар манай зурлаачийн дурууд одоо харагдаад өнгөрсөн. За дөрөвдөр юм байна. За ингээд Өвөр Хангай аймгийн Уян сум зохиол мужи 2025 оны бүсийн уралдааны хурдан өнгөний азарнуудыг одоо харуулж эхэллээ. За өнгөн дээр Өвөр Хангай аймгийн Хайрхан дулаан сумын зул сарын одоо хурдан хээр азрах. За Хайрхан дулаан сумын аймгийн алдар доош Гамболдын баяр мганыг уйшруулж байгаа. За Өвөр Хангай аймгийн Богцсон байж Төмөр хадрын Батмөнхийн одоо бор азар жоохон цаашаа одоо халраад байгаа юм болоо да. За ингээд өнгөний хоёр азар бол одоо бас нэлээд холдоод одоо гараа авцаа. За ингээд Өвөр Хангай аймгийн Уян сумын аймгийн алдар доош Доржотын хайдмын хөө Батцур баг хөө Батцүрэн одоо хурдан халзаа азрах, туг халзаа азрах гэдэг одоо өнгөн дээр одоо гарч ирж байгаа юм байна. Үзэгч та наадал дээр нь Өвөр Хангай аймгийн Хайрхан дулаан сумын аймгийн алдар дуу яаж Отгон насангийн зул хоёрын одоо хурдан хээр азрах гэсэн. За энэ хоёр азар одоо өнгөний өнгө авч үзэрийн уралдаан хийхэндээ туг шар туг халзан гэдэг азар чинь босоод одоо хурдан азар бандаа үзэгчтэй. Монгол хээр дүү хээр гэж одоо бас цуут одоо хоёр хээр азарны одоо унган эзэн. За ингээд Монгол улсын манлай уяаш Батулгын Сүхбаатар гэдэг үний унган адуудаа зээр талцаа азрах Сүх лавгаан бүрв дөрж одоо уяас олон тааруулж байгаа. За ингээд Өвөр Хангай аймгийн Уян сум зохион болгож байгаа 2025 оны аймгийн Хангай бүсийн уралдаанд Өвөр Хангай аймгийн Уян сумын аймгийн алдар туяаж хайдмын хөө Батүрийн одоо халзаа азар төрүүлээ. Аман үзүүнд одоо бас зул хоёрын одоо хурдан хээр азраг одоо орж ирж байгаа харагдж байна үзэгчтэй. За ингээд айргийн 3 4-ийн одоо азарнууд одоо бас нэлээд зүтгээд орж ирсэн. За ингээд Өвөр Хангай аймгийн Богд сумын уяач Батмөнхийн одоо хувах хээр азраг 3-д одоо хурдулж байна. 4 дээр Төв аймгийн Эрдэнэ сан сумын уяач Мөнх хотын одоо хурдан хээр азраг. За 5 дээр Өвөр Хангай аймгийн Хайрхан Дулаан сумын Мөрийн спорт баяж тоолмын тэргүүн Даваадөржин Буян буйны хээр азраг дурдлаа. 6 дээр Аранга аймгийн Батсангэн сумын уяач Отгон болдын бор азраг одоо орж ирж байна. 7 дээр за Өвөр Хангай аймгийн Тараг сумын уяач Батцруулын хаар азраг одоо орж ирж байна. За 8 дээр одоо Өвөр Хангай аймгийн Баянгол сумын уяач Эрдэнэ чулууны одоо хар азраг 9 дээр за Өвөр Хангай аймгийн Уянга сумын Эренцэн лүмбийн одоо хурдан хөрөө азраг 10 дээр Өвөр Хангай аймгийн Уянга сумын уяач Манлын одоо онгор азаа азраг одоо орж ирж байна. Туг халзан өнөөдөр одоо ирж сайхан хангаан бүттэй төрүүлээ. Одоо сэтгэлээ бодохгүй юу? Тэглээ одоо ингээд манай халзаа зарах нутгийнхаа хангаан 2025 уралдаанд уралдаж ирж төрүүллээ. Тэгээ өчигдөр Үр Хангай аймгийн 12 хурд 90 урд кап дээр манай бүлтэн азрын төл халзаа цагаар халзан дагаа харагдуулчаад ирсэн. Тэгээд сая аав энэ дэнч дээр ингээд сая шинэ аймаг шинэ аймгийн алдартай мэлаагаад халзаа заргаа сайхан төрүүллээ. Баяртай байна. За тэгээд ууж хурдлуусан аймаг алдартай байж хүрд орж хата баярлаа гэж хэлье. Хээр азарга харагдуулж ам үзүүллээ. За баярлалаа. Тэр цамаа сайхан хамгийн сүүлд л ирэх шиг басан тэгээ зайлал. Сайхан эрт тэрхэн дээр гарч ирээ. Тэгээ сайхан явсаар байгаад хамуу үзүүдлээ бас. Хурдтай, нартай бас сайхан наадам болж байна. За хазрын ах хоёр. Аа миний азраг манай ахын азраг. Аа. Маридлээс зэвж уралдаад гурлаа. За ер нь одоо арга сайхан зүтгэл байж тээ. Тэглээ. За энэ хаана газар өмнө яаж орж ирсэн? Яа энэ өмнө аймагт бас аймгийн бүс 6 л орж байгаа юм аа. Ааха. Тэгээд зөрж ирж уралдаад харагдлаа баяртай байна. За голом ах юм шиг. За баярлалаа. Бор азраг сайхан харагдлаа. Аа тэглээ сайхан харагдлаа. За азарны тухай хоёр тээ. Манай газар одоо энэ Дорногов аймгийн Бандан-Батай гэж өнөөнөр байгаа юм. Адилхан нэг дүүгээсээ авсан газар байгаа маа. Энэ жил анхны уралдаандаа сайхан харагдаж байна. Тэр Өвөр Хангай бүст одоо сайхан уралдлаа баяр хүргэе. Аа баярлалаа. Аа би Төв аймгийн Эрдэнэ сан сумын аймгийн алдарт зөрч мөнгө хүчрийн өв мегорд байна. Аа хээр атрах бол Өвсгөл аймгийн Тарайлан сумын ариун нарынхаа унаг адуугүй. Өмнө суманд нэг нэг төрөөтэй харигтай 2 3. Тийм л амжилттай азрах та. Хээр азраг хурдан нотлоод өнөөдөр хангаан бүстэй хайрагдлаа баяр хүргэе. Аа баярлалаа. Нэр азрах анхны уралдаанд уяа солигон манай ванзрагч Пүүж аймаг алдарт Пүүж хоёр тохируулсан. Тэгээд хайрагдлаа. Баяртай байна. За Өвөр Хангай аймгийн Уянга сум зохион байгуулагдсан Өвөр Хангай аймгийн Хангаан бүсийн урд 2025 за хурдан мордын уралдааны хурдан азарны уралдаан энэхүү амжилттай явагдаж өндөрсний дараагаар за баяр наадмын одоо шагнал гардуулах арга хэмжээний үеэр хурдан азарны уралдаан төрүүлж яригдсан азарнуудын байшинглыг одоо ардуулсан. За ингээд өнөөдрийн баяр наадам төрүүлсэн азаргыг мотоциклоор одоо байсан байгаа. За ингээд мотоциклоор Өвөр Хангай аймгийн Уянга сумын угуул бизнесмен Томын Аюургины гэр бүлээс төмөр хүлгээр байлж байшиглын одоо гардуулан өгч баяр хүргэж байгаа бас торгомчийг одоо үзэгч та бүхэн харж байна. За азарганы амуу үзүүг 2 сая 500 мянган төгрөгөөр за аймгийн алдарт дуяач өсөх Дакар хариуцлагатай хувьцаат компани захирал Дор цэрэнгийн манд хоёрын гэр бүл за өргөмжлөл медаль 2 сая 500 мянган төгрөгөөр одоо байсан. За айрын 3 удаа хурдалсан азаргыг бизнесмен Дор цэрэнгийн баяр тогтох 2 сая төгрөг за мөн одоо өргөмжлөл хөрөл медалаар одоо байсан. Дөрөвд удаа хурдалсан азаргыг Өвөр Хангай аймгийн Уянга сумын бизнесмен Эренчин дөрж 1 сая 500 мянган төгрөгөөр одоо байлж шагналыг гардуулсан бол за айрын 5 удаа хурдалсан азаргыг за Өвөр Хангай аймгийн Уянга сумын аймгийн алдарт байж Туваан гэвийн Эренцэн төмбийн гэрүүл 1 сая төгрөг өрөмжлөл медалаар одоо байсан байгаа. За мөн түншин 6-аас одоо 10 удаа хурдалсан мордын эздийг даагаар байсан. 6 удаа хурдалсан азаргыг сумын алдарт байж Самдангийн Хазъя даагаар, 7 удаа хурдалсан азаргыг Эрдэнэ жимгийн Батсая даагаар, за 8 удаа хурдалсан азаргыг Баасангийн Түмэн жаргал даагаар, сумын алдарт байж Пүрвжүүн Эрдэнэбаатар 9 удаа хурдалсан азаргыг даагаар, за 10 удаа хурдалсан азаргыг Лавг дотгийн Чин зүрх даагаар одоо байсан. За мөн одоо бас 11-ээс 20 удаа хурдалсан азаргыг тус бүр 100 мянган төгрөгөөр одоо байсан. Ийм одоо бас бай шагнал одоо өндөртэй ийм цаг уралдаан болсон байгаа. За дагшин дуулахад одоо бас өнөөдрийн баяр наадмын өргөмжил медаль, за пайзны хувьд бас их өрмөц одоо болсон байгаа. За өргөмжил одоо пайзыг за Өвөр Хангай аймгийн Уянга сумын аймгийн алдарт байж Торогтын хайдвын хөө за шинжлэх ухааны технологийн их сургуулийн төгсгөнгийн оюутан буян дотох одоо бас өөрийн гараар хийж за энэхүү сайхан баяр наадамдаа бас оролцсон байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. За ингээд хурдан газрын уралдаан төрүүлж яригдсан газруудын баяр шагналыг гардуулан өгч баяр хүргэлээ. За мөн одоо бас төрүүлж яригдсан мордын хүүхдүүдэд одоо бас бэлэг гардуулсан. За энэхүү одоо бэлгийг Өвөрхангай аймгийн Уянга сумд одоо үйл ажиллагаа явуулдаг. За Батөрших захиралтай Уянга аривжих өргөжих компани хамт олон маань ивент итгэж одоо бас оролцсон байгаа. За иймээс одоо бас нийт нутгийн олон түмнийх нь өмнөөс талархал төвчүүлж ажил амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Өвөрхангай аймгийн Хангай бүсийн одоо манай сумын зохион байгуулагдж байгаа Хангай бүсийн уралдаан одоо дээд 3 насны морьдын уралдаан амжилттай зохион байгуулаж өндөрлөж байна. Үнэхээр одоо өнөөдөр нар хурд бишсэн сайхан өдөр одоо гоё зохион байгуулаж өндөрлөж байна. Би одоо энэ одоо өнөөдөр азарганы түрүүний насны баг шантыг гардуулсанд баяртай. Үнэхээр сайхан сэтгэл дүүрэн байна. За эрхэм хүндэт үзэгчдээ, бид хүн та бүхэндээ Өвөрхангай аймгийн Уянга сумын сайн үеийн урд морь спорт баяжтай холбоо. За Уянга сумын иргэдийн төлөөлөгчдийн урал засаг даргын тамгын газар гээд олон байгууллагууд одоо хамтран зохион байгуулж байгаа. Өвөрхангай аймгийн 2025 оны Хангай бүсийн хурдан морьдын уралдааны хурдан их насны морьдын уралдааныг одоо хүрэхэд бэлэн болж байна. За өнөөдрийн одоо хурдан их насны морьдын уралдаанд одоо бас газар газар нутаг нутгийн олон одоо цууд одоо хурдан морьдууд бас бүртгэгдсэн байгаа харагдаж байсан. За үндсэндээ бол 47 одоо хурдан их нас өнөөдрийн баяр наадамд одоо бүртгэгдсэн байсан гэдгийг хэлгээд таатай байна. За ингээд одоо бүгдийн сайхан игнүүлээд одоо зогсоосон байна. За ингээд хоржилоо. За ингээд Өвөрхангай аймгийн Уянга сум зохион байгуулагдж байгаа 2025 оны Хангай бүсийн хурдан морьдын уралдааны хурдан их насны морьдын хүү гарны 6 дээрээс эргэж байгаа торгон мөчийг одоо үзэгч та бүхэн харж байна. Газар газараас одоо уралсан ирсэн 47 хатанд алтан дурдууд өнөөдрийн баяр наадмын хурдан их насны морьдын уралдаанд одоо тоосоо өргөж байгаа. За ингээд үзүүрийн морьдууд бол нэлээд очтойхон гарч ирээд хурдан их насны морьдын уралдааныг хөдлөөд одоо гараад ирсэн байгаа. За 3 дээр бор мор одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Өвөрхангай аймгийн 12 хэрсэн мөн үеач Хөрөлбаатарын Батрэдэн одоо хурдан бор мор одоо гараад ирсэн байгаа ч 2 дээр 6 дугаартай хээр мөр одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо энэ морьдууд бол одоо өнөөдрийн баяр наадмын хурдан их насны морьдын уралдааныг одоо хөтлөөд одоо гарсан 6 дугаартай сартай эр морь одоо Өвөрхангай аймгийн Бүрдсэн мэн гояаж Цэрэн дөржи Эрдэнэ өчрөн одоо хурдан эр морь. За 4 дээр одоо буурал бор морь одоо гарч ирсэн Өвөрхангай аймгийн Уянга сум яаж Чимэд дамбын ган зэргийн одоо хурдан буурал морь одоо гарч ирсэн. Цаатлаар Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын Аймган алдар дуу яаж Отгон насангийн зул хоёрын одоо хурдан зэрд морь хоёрлоо одоо орж ирж байна. За ингээд хурдан их насны морьдын уралдааныг Өвөрхангай аймгийн 10 хэрсэн мэн гояаж Хөрөлбаатарын Батрэдэн одоо хурдан бор морь одоо хөтлөөд эхэллээ. За өнгөрсөн жил одоо Төв аймгийн баяр наадамд аягийн 3 4-өөр одоо урдаж ирсэн мөр доо. Төв аймгийн 100 мод сумын уяаш Бат чож гэдэг үнтэй одоо унгийн унган адуу. За 2 дээр зээрд мөр одоо гарч ирсэн. Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын аймгийн алдар дуяаж зул хоёрын одоо урдан зээрд мөр одоо гарч ирсэн бол Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын Монгол улсын тод манлай байж Бат үлзийн отгон насан гуйж ордуулж байгаа. Өвөрхангай аймгийн Уянга сумын уяа Чимэд дамбын ган зэргэн бор мөр одоо гарч иржээ. Өнгөрсөн жил одоо бас Өвөрхангай аймгийн Уянга сум зохион байгуулагдсан баяр наадамд одоо бас төрүүлсэн. За 100 Өвөрхангай аймгийн баяр наадам, Ардын хувьсгалын баяр наадамд хайргийн 5-д одоо орж ирсэн. Баянгор аймгийн Үлзий сумын баяр наадамд төрүүлсэн морь шүү дээ. Саяны жижигхэн бор морь. За арын морьдууд одоо орж ирж байна үзэгчтэй. Арын морьдууд нэлээд ширүүхэн үлдөөхөн орж ирж байгаа шиг байна. За ингээд одоо өнөөдрийн баяр наадамд одоо газар газар нутаг нутгаас одоо өрөлдсөн ирсэн 47 одоо алтан дурдууд одоо тоосоо өргөж байгаа. За энэ одоо баян Өвөрхангай аймгийн Хар сумын уяа Алтан гэрлийн хишиг алан гэдэг одоо морь одоо сая бөөн морь дунд одоо гараа авчлаа. Өвөрхангай аймгийн Хужир сумын уяаж Чимбатын хээр морь одоо бас манай зурлаачийн дунд одоо хараад одоо өнгөрсөн. За ингээд одоо арханаас одоо морьдуудыг одоо харуулад одоо өргөшөж байна. За өнөөдрийн одоо хурдан их насны морьдын уралдаанд 25 дугаартай алаг морь одоо өршөж байгаа үзэгчтэй. Өвөрхангай аймгийн Хар сумын аймгийн алдарт байж хишиг алаг одоо гэдэг морь одоо өршөж байгаа. За сая одоо Өвөрхангай аймгийн Хар сумын аймгийн алдарт байж Алтан гэрлийн бас хээр морь 91 дугаартай бас дундуур одоо гараа авчихсан. За арын морьдуудыг одоо манай зурлаач одоо бүр харуулж эхэлсэн. За ингээд 30-аад бөөрөн дээр явж байгаа өрөөнүүдийг одоо харуулж байна. Цаатлаар хул морь одоо орж ирж байна. Өвөрхангай аймгийн Тарагцмын аймгийн алдарт байж Сангадүржин Доржванчгүй үеж урдлуулж байгаа Өвөрхангай аймгийн Тарагцмын үеач Чойжумцын Баяр хотын одоо хурлан морь одоо манай зурлаачийн дунд харагдсан. Өчигдөр өнгөрсөн жил одоо Өвөрхангай аймгийн Тарагцмын 100 жилийн баяр наадам болоод за олон баяр наадамд одоо айрагдад төрүүлж ирсэн ийм одоо хурдан морь гараа явцсан. За араас одоо шарга морь одоо орж ирж байна үзэгчтэй. За энэ шарга морь 93 дугаартай уралдааны дунд морцсон Өвөрхангай аймгийн Хожир цэмэн үеач Мягмар сүрэнгийн одоо шарга морь байна. Нилээ арханаас одоо гарч байна да. Өзүр тийшээ сайн л уралдан да. Ер нь одоо аймаг сум орнуудын чанартай олон наадамд одоо айрагдад төрүүлж ирсэн ийм одоо урд морь шүү. Өвөрхангай аймгийн Хожир цэмэн үеач Мягмар сүрэнгийн одоо урд морь одоо орж ирж байна. За арын морьдууд одоо манай зурлаач дундуур явж байгаа морьдуудыг одоо харуулж байна. За энэ бүхүүгээд яваад байгаа булбар шавны өмнөд хул морь Өвөрхангай аймгийн Тарагцмын аймгийн алдарт байж Доржванчгүй үеж хурдлуулж байгаа. За Баяр хотын Чойжумцын Баяр хотын одоо хурдан хул морь одоо бас манай зурлаачийн дунд одоо харагдаж байна. За одоо урагшлаад одоо үзүүрийн морьдуудыг одоо харуулах байхаа. За энэ хээр алаг морь болох тон зэрэг Өвөрхангай аймгийн Хар орын сумын аймгийн алдарт байж Алтан гэрлийн одоо хишиг алаг гэдэг морь одоо бас араас одоо сөтгөж байна. За ингээд одоо энэ мордууд одоо урагшилнаа. За одоо урагшаад одоо үзүүрийн мордуудыг одоо харуулна. Газар газар 38 дугаартай хээрмөр. За Өвөр Хангай аймгийн Баянгол сумын уяаш Даваадуугийн Эрдэнэ чулууны одоо хурдан хээрмөр энэ дунд одоо урагшилж байгаа харагдаж байна. За 5 дугаартай хонгор мөр одоо урагшилж байгаа. За 25 дугаартай хонгор мөр Өвөр Хангай аймгийн Хужир зүмээ Цолмонгийн хонгор мөр одоо нэрч байна. За энэ одоо 25 одоо аль дугаартай алан мөр. За Өвөр Хангай аймгийн Харын сүмийн аймгийн алдар дуу яаж Алтан гэрлийн одоо энэ зээр далан мөр одоо энэ дунд одоо гараад ирсэн урагшилж байгаа. За түүний урдал дээр одоо дахиад 91 дугаартай энэ мөн одоо Өвөр Хангай аймгийн Харын сүмийн аймгийн алдар дуу яаж Алтан гэрлийн одоо хурдан гэрмөр. За бусад одоо урагшилнаа. Өнөөдрийн баяр наадамж одоо 3 ч одоо хурдан их насын мөрд одоо мордуулсан байгаа харагдаж байна. За одоо урагшаад үзүүрийн мөрд одоо харуулах байхаа. Дүнгэн дээр одоо уралдаадсан 6 дугаартай Өвөр Хангай аймгийн Бүрд сумын уяач Цэрэн дөржи Эрдэнэ өчрийн сартай эрмэрний хөлийн эрчин цогон судраад одоо хойшоо суудсан байгаа харагдаж байна. 19 дугаартай хурдан алаг мөр одоо өнөөдөр Өвөр Хангай аймгийн Хар өрийн сумын аймгийн алдар дуяач Алтан гэрлийн одоо 19 дугаартай алаг мөр одоо гараад ирсэн байгаа. За Өвөр Хангай аймгийн Хужир сумын Чимбаатарын одоо сартай ээр мөр шүү үзэгчтэй. За ингээд 2 дугаартай бормор одоо гараад ирсэн. Өвөр Хангай аймгийн Уянсүмэн аймгийн алдар доош Даваандрын Бацэргийн одоо хурдан бормор одоо гараад ирсэн байна. За ингээд өнгөний мөрдийг мөрдөг одоо харуулж байгаа шүү үзэгчтэй. За ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан их насны мөрдөө уралдааныг Өвөр Хангай аймгийн Хайрхан Дулаан сумын аймгийн алдар доо Зулуурийн одоо хурдан зээрд мөр хөтөлсөн. 2 дээр Өвөр Хангай аймгийн Уянсүмэн Чимэтамбын ганцэргийн одоо хурдан бормор. За 3 дээр жижигхэн хөрмөр одоо гарч ирсэн. Энэ Өвөр Хангай аймгийн Тарагцсан аймгийн алдар доош Бадралын инквадрын учирдлуулдаг гомбын одоо тавгийн гомбын одоо хурдан хөрмөр одоо гараад ирсэн байгаа бол цаал дээр нь 17 дугаартай бормор Өвөр Хангай аймгийн 10 хэрсмийн уяаш Батрэдүгийн одоо ордоо Хөрөлбаатарын Батрэдүгийн одоо бормороо үзэгчтэй. За ингээд бормор одоо өнгөрсөн жил одоо Төвгийн аймгийн баяр наадамд одоо бас айрагдчихсэн. За хоёр дээр явж байгаа Өвөр Хангай аймгийн Уянсүмэн Чимэд дамбын бормор одоо Өвөр Хангай аймгийн баяр наадамд айргийн 5 одоо орж ирсэн. Баян онгор аймгийн Үлзий цэмийн баяр наадамд айр төрүүлж байсан гэж ярих юм бол одоо бас аргагүй одоо хурдмар наатаар явж байгаа жижигхэн хөрмөр одоо Өвөр Хангай аймгийн Тараг цэмийн уяаш Лавгийн гомбо хөрмөр Гавчиг 6 настай мөр өнгөрсөн жил одоо Галынхаа баяр наадамд аман үүдэнд одоо ордолж байсан. За 12 дугаартай бормор 6-гийн бөөрөн дээр одоо гарсан Өвөр Хангай аймгийн Уянсүмэн аймгийн алдартай Даваандрын Бацэргийн одоо бормороо. За арын мөрдүүд одоо орж ирж байна. Арын мөрдүүд өнгөн дээр 10 дугаартай Өвөр Хангай аймгийн Хужир цэмэн уяач Галуудраган төмөрсгийн одоо хурдан зээрдмэр одоо гараа авцсан болвол 8 дугаартай одоо хурдан хөрмөр одоо сараас одоо зүтгээтэй урагшилж байгаа. За энэ одоо 8 дугаартай хөрөн одоо хөрөн одоо сараас одоо зүт хармар одоо зүтгээтэй одоо урагшилж байгаа. За Өвөр Хангай аймгийн Хужир цэмэн уяач Галуудрахын төмөрсгийн одоо хурдан морь байна үзэгчтэй. Ингээд төмөрсг гэдэг уяач бол одоо өнөөдөр бол олон ч одоо морь мордуулсан байна. 91 дугаартай дахиад хээрмэр нь одоо орж ирлээ. За хээрмэр нь одоо орж ирлээ. За арын одоо мөрдүүд дээр 39 дугаартай зээрдмэр одоо нэлээд чирэг хүрдэ орж ирсэн. За энэ одоо 39 дугаартай зээрдмэр одоо араас нэлээд зүтгэх орж ирсэн. За энэ одоо Өвөр Хангай аймгийн Тарагцсан байж Батөнбөрлийн одоо хурдан зээрдмэр байна үзэгчтэй. За 5 дугаартай хонгор мод орж ирж байгаа. Өвөр Хангай аймгийн Хужир цэмэн уяач Цолмонгийн хонгор мөр одоо нэг 10-ын бөөрөн дээр одоо орж ирсэн. За нэг 12 3-ын бөөрөн дээр одоо орж ирж байгаа. За энэ мөрдүүд одоо бас нэлээд зүтгээтэй одоо өнгөний мөрдүүдийн араас бол одоо шилэг ширэг хөлдөө одоо орж ирж байна. За энэ ногоон гоцтой хөгд унцсан хэр бол одоо хэр мөр Өвөр Хангай аймгийн Хужир цэмэн уяач Төмөрсгийн одоо хурдан хээрмөр. За мөн одоо бас 89 дугаартай энэ ягаан цээж нэмнэтэй хээр халзамар одоо урагшилж байгаа. За энэ хээр халзамар одоо Төв аймгийн Эрдэнэ сан сумын уяач Мөнх өчөр од компани захирал Одон жимгийн мөнхөдийн одоо хурдан хээрмөр үзэгчтэй. За энэ одоо Сүхбаатар аймгийн Алдан сумын Адиагийн Бом Эрдэнэ гэдэг хүний одоо унган адуу. За одоо Сүхбаатарын Алтан овоод одоо айргажсэн гэж ярих юм бол одоо хээрмөр одоо урагшлаад үзүүрийн мөрдүүдээр очиод урлагыг одоо байх газаргүй. За аман ангалзаад одоо дунж явж байгаа энэ одоо сартаа хөрөн жижиг хөрөн одоо Өвөр Хангай аймгийн Хужир цэмэн яаж Галуудрахын төмөрсгийн одоо жижиг хөрөн гэдэг мөр одоо урагшилнаа. Үзүүрийн мөрдүүдээр очиод одоо уралсан. За 6 дээр одоо Өвөр Хангай аймгийн Хайрхан Тараг цэмэн уяа Лавгийн гомбо хөрмөр одоо урагшилж байгаа. 5 руу Өвөр Хангай аймгийн Уянсүмэн аймгийн алдар дуяаш Даваандрын Бацэргийн одоо хурдан бормор 5 руу одоо ороод ирсэн байгаа харагдаж байна. За цаатал дээр Өвөр Хангай аймгийн Хайрхан Дулаан сумын Монгол Улсын Дод Манлайш Батэрзээ отгоноосонгийн уяан дээрээс мөрцөн Өвөр Хангай аймгийн Уянсүмэн Чимэтамын ганцэргийн одоо хурдан бормор одоо гараад ирсэн байгаа одоо урагшилж байгаа бол за 3 дээр 19 дугаартай алаг мөр одоо ороод ирсэн мөрч Өвөр Хангай аймгийн Хужир цэмэн уяач Инкваторын хар алаг мөрөө 3 дээр одоо гараад ирсэн. За ингээд хурдан одоо их насын мөрдөө уралдааны 2 дээр Өвөр Хангай аймгийн Уянсүмэн Отгон насан Хайрхан дулааны Отгон насан гүнхүү. За зул баярын одоо хурдан зээрдмэр одоо ороод ирсэн бол хурдан одоо их насын мөрдөө уралдааны гарсан цагаасаа Өвөр Хангай аймгийн 10 хэрсэмэн уяач Хөрөлбаатарын Батрэдүгэн бормор одоо хөдөлсөн хэвээрээ одоо урагшилж байгаа. Өнгөрсөн жил Төв аймгийн одоо ард дэвсгэрийн баяр наадамд амуу айргийн аян 3 одоо ордолсон. За ингээд одоо Төв аймгийн зүүн модсон уяач Сомягийн Бат очигддаг нэг өнөө одоо унган адуудаа. За бормор за үндсэндээ ингээд евро одоо орж иж байгаа маа. Дайргийн гал руу одоо орж иж дайргийн гал руу одоо орж иж байна. Өвөр Хангай аймгийн Хужир цэмэн уяач Инкваторын алан мор 3 дээр шүүзэгчтэй. За 4 дээр одоо Даван нарын Боцргийн бормор 5 дээр Уянсүмэн уяач Чимэд дамбын ганц зэргийн одоо хурдан зээрдмэр 6 дээр Өвөр Хангай аймгийн Хайрхан дулаан сумын уяач Тараг цэмэн уяач Лавгийн гомбын одоо хурдан морь. За 6-аараа Өвөр Хангай аймгийн Хужир цумын уяач Галуудрахын төмөрсгийн сартай жижиг хөрмөр одоо орж ирж байна үзэгчтэй. За ингээд 10 дугаартаа уралдааны зам дурсан жижиг хөрөн гэдэг мөр 6 дээр одоо орж ирж байгаа шиг байна. Лавгийн гомбын одоо хурдан хөрмөр бол одоо аймгийн Монгол аймгийн алдарт байж Бадрахын энд Бадралын инкватор одоо уяж хурдуулдаг. Өнгөрсөн жил одоо гавчиг 6 настай мөр Өвөр Хангай аймгийнхаа Тарагцсан баяжтай холбоон баяр наадамд аман үзэнд одоо ордуулж байсан. 7-той морь 6-тай морь өнөөдөр одоо 7-той одоо болж байгаа морь доо Лавгийн гомбын одоо хөрөн морь. За Өвөр Хангай аймгийн Хайрган дулаан сумын Монгол улсын тод малаж Батүлзээ отгоноос ингээ уяж хурдуулж байгаа. За Чимэд дамбын ган зэрэгэн бормор 5 дээр шүү үзэгчтэй. Өнгөрсөн жил Өвөр Хангай аймгийн баяр наадам Соёол үүрэ айргийн 5 одоо орж ирсэн. Бас гавчиг 6 настай морь. Соёол үүрэ өвөр Баян онгор аймгийн Өлзий цүмийн баяр наадамд төрүүлсэн. За мөн одоо бас Өвөр Хангай аймгийн Уян сумын 8 сард одоо зохион байгуулагдсан 2024 оны одоо Монгол улсын одоо бас хууль зүйн сайд Алтан гэрлийн зохион байгуулсан баяр наадамд ирж төрүүлсэн дээ үзэгчтэй. За бормор одоо 3 4 лөө шургачлаа. За 5 дээр Өвөр Хангай аймгийн Уян сумын аймгийн алдарт уяаж Даваа нарын бот зэргийн одоо хурдан бормор одоо уршилж байгаа үзэгчтэй. За энэ одоо бормор бол одоо бас урагшлаад бас үзүүрийн мөрдүүдтэй сайхан одоо урлаж байна. Даваа нар гэдэг Даргагийн даваа нар гэдэг одоо аймгийн алдарт бол одоо энэ одоо уянгад бол бас олон жил хурц хурдан үлгүүдийг сойн уяж хурдуулж морин спорт уяжийг хөгжүүлэхэд үнэтэй үн нэмруулсан. За түүнийхүү одоо Даргагийн Ганбаатар Даргагийн даваа нарын хүү Ганбаатар даваа нарын Батцэрэг даваа нарын Ганзэрэг гэдэг одоо гурван хүнүүд бас араас нь сайхан одоо уяж хурц хурдан үлгүүдээ сайн уяж хурдлуулж байгаа. За ингээд хурдан одоо Их насны мөрдөө уралдааныг Өвөр Хангай аймгийн Хайрган дулаан сумын Монгол улсын тод манлай баяж Батүлзийн отгон носонгийн хүү Зулуурийн зээлмөр одоо хөтөлсөн хэвээрээ. За 19 дугаартаа уралдааны зам Өвөр Хангай аймгийн Хужир цумын уяа Чинкватрын одоо алаг мөр 2 дээр гараад ирсэн. За ингээд энэ хоёр мөр одоо суужуухан гарч ирээд хурдан их насны мөрдөө уралдааныг хөтөллөө. Үзэгчдээ 19 дугаартаа уралдааны зам нурцсан Өвөр Хангай аймгийн Хужир цумын Чинкватрын алаг мөр одоо бас мөн л одоо бас дээгүр одоо гарч ирээд одоо ингээд хурдан их насны мөрдөө уралдааны 2 дээр одоо гараад ирсэн маань. За 3 дээр бол Өвөр Хангай аймгийн 10 хэрсэн маяаж Хөрөлбаатар Батар гэдгийн одоо хурдан бормор. За 2024 оны Төв аймгийн ардын хувьсгалын баяр наадамд айргийн 3 одоо урдалсан. 4 дээр одоо Өвөр Хангай аймгийн 2024 оны баяр наадамд одоо бас айргийн 5 одоо урдалсан. За Өвөр Хангай аймгийн Уян маяаж Чимэд дамбын ган зэргийн одоо хурдан бормор 5 дээр Өвөр Хангай аймгийн Уян аймгийн алдарт байж Даргагийн энэ даваа нарын хүү Батцэргийн одоо хурдан бор одоо 5 дээр одоо оршиж байна. За эхний 5 мөр одоогоор авсан бол арын мөрдүүдийг одоо харуулж эхэллээ. Өвөр Хангай аймгийн Уян сумын Батцэргийн даваа нарын Батцэргийн зээрд мөр 6 дээр зээрд мөр 6 руу одоо орж ирсэн байна. Өвөр Хангай аймгийн Тарагцмын Лавгийн гомбын сартай хөрөмөр за жижиг хөрөмөр 6 7 дээр одоо орж ирлээ. Өвөр Хангай аймгийн Хужир цумын уяаж Галуудрахын төмөрсгийн жижиг хөрөн гэдэг мөр 8 дээр одоо орж ирлээ үзэгчтэй. Хай жижиг хөрөнж одоо урагшландаа энэ Харанга аймгийн Аюулгүй гэдэг үний Аранга өгшилтэд одоо морьдоо үзэгчтэй. Аранга аймгийн Баяр наадам болоо Сум орон нутгийн Баяр наадамд бас нэлээд одоо ордож байсан. Араас 8 дугаартаа бас одоо галар өдрийн төмөрсгийн одоо хурдан сартай хөрөмөр одоо бас 9 дээр одоо орж ирлээ. За өнөөдөр 3 мөр одоо мордуулсан гуруулаад одоо дээгүр одоо ордож байна да. Өвөр Хангай аймгийн Хужир цумын яаж Галуудрахын төмөрс гэдэг үе яаж бол за араас одоо 89 дугаартай халдсан мөр одоо оршуулж байна. Төв аймгийн Эрдэнэ цан цумын яаж мөнх өчөр од компани захирал за одон чимгийн мөнх одын одоо халдсан мөр одоо орж ирж байна. Өвөр Хангай аймгийн Хужир цумын үе яаж Цолмонгийн хонгор мөр одоо орж ирж байна. 91 дугаартай дахиад Өвөр Хангай аймгийн Хужир цумын үе яаж Галуудрахын төмөрсгийн одоо хурдан хээр мөр нь одоо 11 12-ын бөөрөн дээр одоо орж ирлээ үзэгчтэй. За энэ ягаан цайжны өмнөд хурдан хээр мөр одоо урагшлан да. Энэ одоо Сүхбаатар аймгийн Алдан сумын үе яаж Адиагийн бум эрдэнэ гэдэг үний одоо унган адуу алтан овоод одоо айрагдсан. Төв аймгийн Эрдэнэ сан сумын үе яаж мөнх очир одоо компани захирал за одоо ингээд Одон чимгийн мөнх одын одоо хурдан ирмэр. За 11 2 дээр явж байгаа 2 мөрөг харуулж байна. За мөн одоо Өвөр Хангай аймгийн Хужир цумын яаж Галуудрахын төмөрсгийн одоо хурдан ээрмэр одоо оршуулж байгаа бол түүний ардал дээр 5 дугаар одоо уралдааны зам нурц Өвөр Хангай аймгийн Хужир цумын яаж Цолмонгийн ээрмэр одоо оршилж байгаа. Хонгор мөр одоо оршилж байгаа. За ингээд 13 мөр одоо өнөөдрийн баяр наадмын хурдан их насны мөрдөө уралдаанд хөтлөөд за одоо арын мөрдүүдээс нэлээд сэргэн бол одоо гараа авдсан. За одоо урагшлаад үзүүрийн мөрдүүдийг одоо харуулах байхаа. Төв аймгийн Эрдэнэ сан цумын яаж одон чимгийн мөнхтэн одоо хурдан ээрмэр арын 3 мөрний өнгөн дээр шүү ээр алдсан мөр. Сүхбаатар аймгийн халзан өгшөлтэй Адиагийн бум өргөдөн гэдэг нь унган адуу. За 56 дугаартай Лавгийн гомбын хөрмөр одоо өршилж байна. Өвөр Хангай аймгийн Уян сумын уяа Чимэд дамбын ган зэргийн одоо бормор хоёр заахан л одоо цалааж ах шиг байна да. Өнөөдөр бол бас цаас ихтэй, шавар ихтэй бас нэлээд татвархтай одоо уралдаж байгаа. Өнгөний 5 мөрний ард дээр Өвөр Хангай аймгийн Уян сумын аймгийн алдарт байж даваа нарын Батцэргийн зээрдмэр одоо орж ирсэн ба харагдаж байна. Цаатал дээр нь Өвөр Хангай аймгийн Хужир цумын уяаш Төмөрсгийн галуудрахын одоо жижиг хөрөн гэдэг мөр аймаг сум орон нутгийн олон наадамд одоо аяр гэдэг дөрүүлж ирсэн. Арангаа өгшөлтэй морь. Наатлын одоо зээрд мөр одоо Говьсүмбүр аймгийн Нямсран гэдэг хүний одоо унгаа адуу шиг санагдаж байна да үзэгчтэй. За ингээд одоо энэ одоо Өвөр хангай аймгийн Уян сумын таван нарын Батцэргийн одоо хурдан зээрд мөр одоо урагшлах нэ. За энэ одоо Говьсүмбүр одоо өгшөлтэй мөр байх хэвээр. За алаг мөр одоо өнөөдрийн баяр наадам өнгө авч оруулж байгаад хөлийнх нь чинь жоохоо сулдраад за цаатлын зөв талаар нь Батцэргийн одоо хурдан зээрд мөр одоо зүтгээд дагаар авчлаа. Өвөр хангай аймгийн Хужир цөмөө Чинкватрын одоо хараалаг мөр одоо урагшилж байгаа. Ард дээр Өвөр хангай аймгийн Хужир цөмөө яаж галуудрахын төмөрсгөө одоо хурдан морь. За ингээ 3 дээр бол Өвөр хангай аймгийн Уян сумын аймгийн алдарт байж таван нарын Батцэргийн бор мөр нь одоо гараад ирсэ. За энэ Аранга аймгийн аймгийн алдарт байж Шарвжумцын одоо унган адуу. За одоо усууд одоо гарсан цагаас өнөөдрийн баяр наадамд одоо сайхан уралдаж байна. За хоёр дээр одоо Өвөр хангай аймгийн 10 хэрсэн мөнгө яаж Хөрөл Баатарын Батрын эдэн одоо хурдан бор мөр. За одоо Төв аймгийн 100 мод одоо өгшөлтэй морь. Өнгөрсөн жил ардын дэвсгэрийн за 103 жилээ Төв аймгийн баяр наадамд одоо бас 103 жилээ Төв аймгийн баяр наадамд айргийн 3 одоо хурдсан морь. За ингээд хөрөн морь одоо арын морьдос нэлээд сэргэн боллоо. Өвөр хангай аймгийн хайрхан дулаан сумын Монгол улсын тод манлаа иш Баталзын отгон усан гинхүү Зулуурын одоо хурдан зээрдмэр өнөөдрийн баяр наадмын хурдан Өвөр хангай аймгийн 2025 оны хангай аймгийн хурдан морьдын уралдааны хурдан их насны морьдын уралдааныг одоо хөтлөөд за арын морьдууд одоо сэргэн болоод барай одоо зүглээ. Барай одоо эндээс нэг километр шухуу орлоо. За үзүүр дээр одоо бас л одоо таралж тасалж одоо орохоор л одоо харагдаж байна да. Зээрд мөрг одоо хүүхэд нь ганц л давирхад одоо хөдлөж байна. За ингээд эрхэм мөндөд үзэгчтэй Өвөр хангай аймгийн Уян сумын сайн үеийн урд морийн спорт баяжтай холбоо Уян сумын за иргэдийн төлөгчдийн урал засаг даргын тамгын газар гээд цагдаагийн байгууллага, хүүхдийн байгууллага гээд олон байгууллагуудаа хамтран зохион байгуулсан. За 2025 оны Өвөр хангай аймгийн хангай бүс урдан морьдын уралдааны хурдан их насны морьд барианд орж ирэхэд Өвөр хангай аймгийн хайрхан дулаан сумын Монгол улсын тод манлай байж Батөлзийн отгон насангийн хүү аймгийн алдар дуяач отгон насангийн зул уярын одоо зээрдмэр төрүүлэн ирж төмөн олныг баясгаж байгаа торгон мөчийг одоо үзэгч та бүхэн харж байна. За ингээд хонгор мөр одоо аргагүй одоо хурдан байгаа юм байна. Ингээд өнөөдрийн баяр наадамд одоо хол тасрахаа одоо төрүүллээ. За одоо арын морьдуудыг одоо харуулах байхаа. За арын морьдуудын хөл бол одоо нэлээд ширүүхэн байгаа. За хоёр бор морьд орж байна. Өвөр хангай аймгийн 10 хэрсэн мөнгө яаж Хөрөл Баатарын Батэр эдэгэн бор морь аман үзэнд одоо ордуулсан бол Өвөр хангай аймгийн Уян сумын аймгийн алдарт байж таван нарын Батцэргийн бор айргийн 3 одоо хордолж байна. Айргийн 3 одоо хордолж байна үзэгчтэй. За дөрөв дээр энэ Хужир цөмөө яаж Төмөрцгийн зээрдмэр одоо орсон бол Өвөр хангай аймгийн Уян сумын аймгийн алдарт байж таван нарын Батцэргийн зээрдмэр айргийн 5 одоо ордорлаа. Гомсүмбэр өгшөлтөй мөр айргийн 5 одоо орлоо. 6 дээр одоо энэ араа зүтгээд Өвөр хангай аймгийн Хужир цөмөө Мягмар сэрэнгийн шарга мөр одоо орж иж байгаа харагдаж байна. За одоо сонирхолтой уралдаан боллоо доо. За 7 дээр Чимэд тамбын ган зэргийн бор мөр одоо орж ирж байна. Өвөр хангай аймгийн Хужир цөмөө Цолбонгийн хонгор мөр 8 9 бөөрөн дээр орж иж байна. Гарсан цагаас өнгөн дээр одоо Өвөр хангай аймгийн Хужир цөмөө Чинкватрын одоо алаг мөр одоо орж иж байгаа харагдаж байна. Өвөр хангай аймгийн Хужир цөмөө галуудрахын төмөрсгийн хээр мөр нь одоо орж ирж байна. За ингээд одоо арын мөрдүүд орж иж байна. Ингээд та бүхэнд хурдан их насны мөрдөн уралдааныг хүргэлээ. Өнөөдөр сайхан уралдаж бор мөр сайхан ам үзүүлээ. За сайхан натлаа. Бор маань бас Төв аймгийн 100 мод сумын за сумын Баторж гэдэг хүний унгаас хадуу байгаа. Тэгээ урд нь бас бага насндаа бол нэг хуралдаж байгаагүй. Өнгөрсөн жил бол Төв аймгийн баян наадамд аригдсан. За мөн дээрээс нь одоо сумын 100 жилийн хойнод бас аригдсан юм сайхан одоо амар байгаа юм да. Тий. За энэ зохион байгуулж байгаа нутгийн олон тий. За тэгээд Өвөр хангай аймгийнхаа бас Уян сумын сайн үеийн хурд мөрийн спорт уушдын холбооныхаа хамт олонд бас талархал илэрхий сайхан зохион байгуулалттай сайхан бас уралдаан болж байна. Тэгээ за бүгдэнд нь баярлалаа. Их мөрдөө сайхан уралдуулаа баяр хүргэе. За баярлалаа. За бор мөрнийхээ тухай ярил. Бор морь энэ Аранга аймгийн Бадамжаа наваа чи унгаа дуугаа. Ааха. Тий. За Би өмнө сая хойноос ирээд бас хэд орсноо мэдсэнгүй. Гурваар орчихлоо. тэглээ гурваар орлоо тэглээ. Сайхан уралдлаа. За тэгээ нутаг дээр ирж наадамдсан сэтгэлдээ бас хуваалцахгүй тий. Өө сайхан байна одоо. Нутгийн зон олон маань олон хүмүүс сайхан л наадам болж байна. Тэгээд нутаг орондоо бас уралдаж эцэг аавынхаа нэрийг гаргаад бас сайхан байна өө. За улам их амжилт хүсье яах юм. За. Өнөөдөр сайхан хурдан байж хараас зүтгээ сайхан хайрглаа баяр хүргэе. Өө баярлалаа. Би Өвөр хангай аймгийн Хужир сум яриад төмөрсөх гэж юм байна. За хөрмөрнийхээ тухай. Энэ Аранга аймгийн аюулгүй унгаад. Сумар нутагт олон төрөж аригцсан. За за энэ наадмын сэтгэл. Наадам сайхан болж байна өө. Нийт наадамчтай зохион байгуулсан хүмүүстээ бас баярлалаа. За Өвөр хангай аймгийн Уян сум зохион байгуулагдсан Өвөр хангай аймгийн 2025 оны хангаан бүсийн уралдаанд за уралдсан их насны морьдын уралдаанд төрүүлж яригдсан морьдын байшинглыг одоо гардуулах арга хэмжээ явагдаж байна. За ингээ их насны морьдын уралдаанд төрүүлсэн морийг мотоциклоор одоо байсан. За ингээ мотоциклоор аймгийн алдар дуяач Дорж хотын хайдвын гэр бүл одоо бас байлсан байгаа. За түүний том хүү за буян дотох одоо шагналыг одоо ардуулан өгч баяр хүргэж байна. За амун үзэнд одоо хурдласан их насны морийг 2 сая 500 сая төгрөг хөрөнгөжил медалаар аймгийн алдар доош Баатрын шийлэг дөрж гэр бүл за их насны аргийн 3 удаа хурдласан морийг 2 сая төгрөг хөрөнгөжил медалаар за уянг сумын гандан зэмлийн хийдийн хамтуулам за их насны аргийн 4 удаа хурдласан морийг 1 сая 500 сая төгрөгөөр аймгийн алдар доош Чанчив дөржийн давг яндгийн гэр бүл 1 сая 500 сая төгрөгөөр за аргийн 5 удаа хурдласан морийг Өвөрн гамг уянг сумын аймгийн алдар доош Гадгийн Лавсрангийн гэр бүл 1 сая төгрөг өргөмжил медалаар байлж одоо шагналыг гардуулсан. За 6 удаа хурдласан морийг даагаар Батмөнхийн Эрдэнэ совдын гэр бүл за 7 удаа хурдласан морийг Сумын алдар туяач Бямдэржийн даваасран даагаар за 8 удаа хурдласан морийг Болдбаатарын Балжинам даагаар 9 удаа хурдласан морийг Банзрагчийн Сумын явсар даагаар за 10 удаа хурдласан морийг Сумын алдар доош Бүрбаатарын Манал даагаар одоо байлж за 11-ээс 20 удаа хурдласан морийг тус бүр 100 сая төгрөгөөр байлсан байгаа. За мөн одоо бас энэ өдрийн сайхан баяр наадмын өргөнжил медаль хайзыг за Уранга аймгийн Сум аймгийн алдар доош Дорж хотын хайдвын хөв за шинжилгээ ухааны технологийн сургуулийн оюутан буян дотох одоо өөрийн гараар хийж за ингээд одоо сайхан дурсгал болгож одоо хадгалуулсан байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. За мөн одоо бас төрүүж яригдсан мордын хүүхдүүдэд одоо бас бэлэг гардуулсан. За энэхүү одоо бэлгийг Өвөранга аймгийн Уянг сумд одоо үйл ажиллагаа явуулдаг. За Батөрших захиралтай Уянг аривжих өргөжих компани хамт олон маань ивент итгэж одоо бас оролцсон байгаа. За иймээс одоо бас нийт нутгийн олон түмнийх нь өмнөөс талархал төвшүүлж ажил амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. Нутагт одоо бас хангаан бүсийн уралдаан боллоо. Бас баяр наадмын сэтгэлээ суулгахгүй да. Өө за нутагтаа хангаан бүсийн наадмыг зохиогоод их сайхан байна. Дагаан тайлгадаж зас ороод нар гараад их сайхан байна гэд хангаан бүстэй дурмсны уралдааны нутагтаа сайхан зохион байгуулж байгаа хамт олон бодно хуурин чөлөө галын хэндээ чин сэтгэлээ сайн баярлалаа гэж хэлье. За тэг өнөөдөр бас морь байлж одоо бас оролцож байна тий. Оо тийм би дайргийн тавыг байллаа. Хөврангад хангаан бүсийн уралдаан сайхан болж өндөрж байна. За сайхан баярын сэтгэлээс наадмын сэтгэлээс суулгах. Аа сайхан наадам болж байна. Олон газраас олон хурдан сайхан морд ирсэн байна. Олон уяачт нар ирлээ. Өргөн дэлгэр сайхан наадам боллоо. Шинэ уяачтай холбооны тэргүүн нарийн бичиг бүх юунууд нь шинэ удирдлагууд их сайхан зохион байгууллаа. Ивент нэр их гоё сайхан сэтгэл гаргаж ивент баяртай байна. За эрхэм хүндэт үзэгчдээ та бүхний хүртэл болгож байгаа Өвөр хангаан аймгийн уян сум зохион байгуулагдсан 2025 оны Өвөр хангаан аймгийн хангаан бүс урдан морь уралдааны хурдан соёол насны морь уралдаанд одоо бүртгэгдсэн хурц хурдан хөлгүүдийнхөө гарааны 6 дээр одоо ирж байна. За өнөөдрийн одоо хурдан соёол насны морь уралдаанд Өвөр хангаан аймгийн сумдуудаас гадна Хар хангаа, Булган за мөн одоо бас Улаанбаатар хотоос бас олон морьд одоо бас бүртгэгдсэн байгаа харагдаж байсан. За сонирхолтой олон цаг одоо хуралдаан болно. За орж ирөө. За энэхүү эрхэм үзэгчдээ Өвөр хангаан аймгийн 2025 оны баруун бүсийн хангаан бүсийн хурдан мордын уралдааны хурдан соёол насын мордын хөө гарааны 6 дээрээс эргэж байгаа торгон мөчийг одоо үзэгч та бүхэн харж байна. За араас одоо бас нэг буур дүр нэлээ зүтгээтэй. Одоо энэ одоо Өвөр хангаан аймгийн хужир зэмээ яаж одоо гал удрахын төмөрсөн одоо буур дүр нэлээс араас орж байгаа харагдаж байна. Өвөр аймгийн хайрхан дулаансан аймаг алдар жааж хөрвцрингийн хулруу бас нэлээ араас одоо гарч байгаа харагдаж байна. За ингээд одоо арын өрөөнүүдийг одоо харуулж байна. Урагшаад үзүр өрөөнд орж байгаа. Наадлаар одоо нэг засмал дэлтэй зээр дүр одоо гараад зуршлаа. Өвөр хангаан аймгийн нарийн дээсэн байж баяр тогтын ган үеийн одоо урд нь зээр дүр. За 17 дугаартай хээр үрээ одоо үзүрийн өнгөрний өрөөнд наадлаар одоо гарч ирсэн. Өвөр хангаан аймгийн 10 гэрсэн байж Хөрөлбаатарын Батрээдийн одоо урдан хээр үрээ. За сая бор бор морь нь одоо өнөөдрийн баяр наадамд одоо самуу үзэнд одоо урдалсан. За хул руу одоо хээр үрээ одоо гарч ирсэн байна. Наадлаар 83 дугаартай хул руу одоо гарч ирлээ үзэгчдээ. Өвөр хангаан аймгийн 10 гэрсэн мөн яаж Цэгмэдийн Чулуунбаатарын одоо урдан хул үрээ 6 7-гийн бөөрөн дээр одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За ингээд өнөөдрийн баяр наадам хурдан соёл насын мөрд уралдааны 5 дээр зээр дүрээ одоо гарсан маань Аранга аймгийн Эрдэнэ болгон сумын уяаж Сөхөгийн Батэрдний одоо урдан үрээг за Аранга аймгийн Эрдэнэ болгон сумын уяаж Өзүү одрох одоо уяж хурдлуулсан. За өнөөдрийн баяр наадмын хурдан одоо бас өрөөнүүдийн өнгөн дээр одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За араас одоо зүтгээ буурал өрөө одоо орж ирлээ. Өвөр хангаан аймгийн Хүжир цөмийн уяаж Галуудрахын одоо төмөрсгөн одоо буурал өрөө одоо орж ирж байна. Дунд нь одоо ус энэ 4 5-ын бөөрөн дээр Өвөр хангаан аймгийн Хүжир цөмийн уяаж төмөрсгөн Галуудрахын төмөрсгөн одоо Үүлэн бор гэдэг үрээ энэ жижигхэн хар бор үрээ улаан каск малгайтай өгд үнц үрээ 6 дор одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан соёл насын морьдын уралдааны дунд нь одоо тэр цэнгэр каск малгайтай цэнгэр хувцастай өгд үнцэн задгаа дэлтэй хэрүүл одоо Өвөр хангаан аймгийн уянгсмын аймгийн алдар дуяач дор цөрөнгийн мандах хоёрын одоо урдан хээр үрээ 5-ын бөөрөн дээр одоо гарч ирсэн байгаа харагдаж байна. За цаал дээр 49 дугаартай Аранга аймгийн Эрдэнэ болгон сумын уяаж Жанжин өрөмчингийн Үлзэн хоёрын одоо урд үрээ 49 дугаартай гарч ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо өнөөдрийн баяр наадмын хурдан соёл насын морьдын уралдааныг За арханаас туулаад одоо буурл руу одоо хөтөлсөн Өвөр хангай аймгийн хужир сумын яаж гал Төмөрсгийн галуудрахын одоо хурдан буурл руу. За 83 дугаартай хул үрээ бөөр өнөдийн ард дээр 10 гэр сумын Цэгмэдийн Чулуун Баатрын одоо хурдан үрээ. За галуудрахын Төмөрсгийн одоо хурдан Үүлэнбор гэдэг үрээ 8-ын бөөрөн дээр одоо гарч ирсэн. За ингээд одоо өнөөдрийн баяр наадам хурдан соёл нурсан мөрдөөний өнгөний үрээнүүд бол одоо нэлээд ширэг үлдээ. За 6 7-гийн бөөрөн дээр Өвөр хангай аймгийн уянг сумын аймгийн алдар доош Дорцөрөнгийн мандах хоёрын одоо хурдан гээр үрээ урагшиж байгаа. За ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан соёл нурсан мөрдөө уралдааныг Өвөр хангай аймгийн хожир зөмөө яаж галуудрахын Төмөрсгийн одоо буурл руу өгтөрчээ. За түрүү одоо хурдан их насын мөрдөө уралдаанд 3 чүрээ мордуулсан байсан. За соёл нурсан мөрдөө уралдаанд бас одоо бас 3 үрээ одоо мордуулсан байх шүү үзэгчтэй. За ингээд одоо энэ үрээнүүд бол одоо Өвөр хангай аймгийн уянг сум зохион байгуулж байгаа 2025 оны за хангай мөс хурдан мөрдөө уралдааны хөтөлсөн одоо урагшиж байгаа шүү. 3 4-ийн бөөрөн дээр энэ өвөр 3 дээр одоо хөрүү үрээ халиун буурл руу одоо гарч ирсэн мөрдөө хэрвээ Өвөр хангай аймгийн уянг сум үеэс Лонжтэн бат чаргалын хэр халиун үрээ 3 дээр одоо гарч ирж байна. Улаан комбинзонтой шар одоо малгайтай өгöd унцсан халиун одоо үрээ болоод одоо Өвөр хангай аймгийн уянг сум үеэс Лонжтэн бат чаргалын хурдан одоо үрээ. За цаатал дээр Өвөр хангай аймгийн Эрдэнэ булган сумын Сүхэргэн бат эрдэнэ одоо хурдан зээр дүрээ. За энэ одоо зээр дүр бол одоо өнгөрсөн жил их хурдан байсан да. Харанга аймгийн Жаргалан сумын 100 жилийн баяр наадам төрүүлсэн. За энэ одоо хурдан үрээ. Харанга аймгийн Эрдэнэ булган сум байж Цэвэг дамбын Бян бочир одоо журдлуулдаг Сүхэгэн бат эрдэнэ одоо хурдан хээ зээр дүрээ өнгөн дээр одоо гарч ирсэн. За ард дээр нь саар дүрээ задгаа дэлтэй саар дүрээ ширх болсон. Баян Өвөр хангай аймгийн Харварын сумын аймгийн алдар Алтан гэрлийн саар дүрлээ ордоо орж ирж байгаа харагдаж байна. За энэ саар дүрээ босод одоо өнөөдрийн баяр наадамд одоо дээгүр одоо уралдах өрөөнүүдийн тусам. За наалтанд 85 дугаартаа хурдан зээр дүр орж ирсэн. Өвөр хангай аймгийн сумын аймгийн алдар дуяаж Пүрэг Баатрын хүү сумын алдар дуяаж Мандлын одоо хурдан зээр дүр одоо орж ирлээ. За өнгөж одоо уралдаж байсан Хөрөлбаатар Батэр эдэн одоо хээр үрээний хөлөө ирж байгаа сулдарсан байна. За одоо араас одоо энэ том одоо хул руу одоо орж ирсэн. Өвөр хангай аймгийн хайрхан дулаан сум аймгийн алдар дуяаж Пүрвцэрнгийн одоо хул руу шүү. За түрүү одоо нилээн гараа алдаж одоо гарч иж байгаа шиг байсан. Гарч иж байгаа шиг байсан. Араас өтгөөд одоо өнгөний өрөөнд дээр одоо орж ирж байгаа юм байна. За дунд нэг ногоон цээжвчтэй хул руу одоо орж ирсэн. Өвөр хангай аймгийн зүүн баялан сум байж дүүнхэр дамагийн одоо хурдан хул руу одоо орж ирж байгаа харагдаж байна. За үндсэндээ ингээд нэг 14 5 үрээ өнөөдрийн баяр наадмын хурдан соёол насан мөрдөө уралдааныг хөтлөөд 10 өрөөсөн одоо жоохон дасарч байгаа байдлуудаа харагдаж байна. Өвөр хангай аймгийн хайрхан дулаан сум байж Пүрвцэрнгийн одоо хурдан хул руу. За ингээд Өвөр хангай аймгийн хужир цумын уяач Алуударгын Төмөрсгийн Үүлэнбор гэдэг үрээ өнгөн дээр явж байсан бол хөлийн эрчин сулраад одоо арын дөрвөн үрээний өнгөн дээр одоо уршиж явах шиг байна. За энэ одоо Үүлэнбор гэдэг улаан цайж нэмнэтэй улаан газ малгайтай хөвгт унтсан. За энэ задгаа дэлтэй хул руу дундуур одоо ороод ирсэн. Өвөр хангай аймгийн зүүн баялан сум дүүнхэр давгийн одоо хурдан хулан жижиг хул руу. За энэ өндөр хул руу одоо Өвөр хангай аймгийн хайрхан дулаан сум яаж Пүрвцэрнгийн одоо хул руу өвөрөн одоо эмэгтэй хөвгт унтсан байна. За энэ жасмал дэлтэй халиун өрөө одоо Өвөр хангай аймгийн уянг сум байж Лонжтын бат чаргалын одоо хурдан халиун өрөө. За түүний цаалтар гадаа Өвөр хангай аймгийн үжир яаж галуудрахын Төмөрсгийн одоо хурдан буурл руу хэсэг одоо хөдөлж одоо уралдаж байгаа одоо дойшоо сууж байна. Зээр талзан өрөө одоо уршиж байна. Цаатлаар Өвөр хангай аймгийн уянг сум аймгийн алдар дойж Пүр Баатрын хүү Манлын одоо хурдан зээр талзан өрөө. За наатлын саар дөрөв бол одоо Өвөр хангай аймгийн Харварын сум аймгийн алдар дойж Алтан гэрлийн саар дөрөв арханаас зүтгөөд одоо үзүүрийн өрөөнүүд одоо ороод ирсэн байна. Хоёр дээр одоо орж ирсэн байх шүү. За ингээд одоо Өвөр хангай аймгийн уянг сум зохион болгож байгаа 2025 оны Өвөр хангай аймгийн хангай мөсөн хурдан мөрдөө уралдааны хурдан соёл насан мөрдөө уралдааныг Харанга аймгийн Эрдэнэ булган сумын уяач Сэдэн дамбын бям бочрын уяж хурдлуулж байгаа Харанга аймгийн Эрдэнэ булган сумын Сүхэгэн бат эрдэнэ одоо ордон зээр дүрээ хөтөлсөн байдалтай одоо урагшиж байна. За энэ зээр дүр бол одоо өнгөрсөн жил Харанга аймгийн Жаргалан сумын одоо 100 жилийн баяр наадам төрүүлсэн үрээдэ. За энэ одоо аргагүй одоо хурд үрээ. Хоёр дээр Өвөр хангай аймгийн уянг сумын аймгийн алдар дуяаж Пүр Баатрын хүү Манлын зээр талзан үрээ. Гурав дээр Өвөр хангай аймгийн Харан сумын аймгийн алдар дуяаж Алтан гэрлийн саар дүрээ гэсэн. За ингээд энэ гурван үрээ хангай мөсөн хурдан мөрдөө уралдааны хурдан соёол насан мөрдөө уралдааныг хөтлөөд арын өнөөдөөс нэлээд сэрэг болсон. За зээр дүрэж одоо аргагүй хурд юм байна. Өвөр хангай аймгийн Харанга аймгийн Эрдэнэ булган сумын Сүхэгэн бат эрдэнэ одоо сартай зээр дүрээ өнөөдрийн баяр наадмын хурдан соёл насан мөрдөө уралдааныг одоо хөтөлсөн одоо урагшилж байгаа. За энэ одоо өрөө бол одоо хөтөлцөн одоо урагшилж байгаа. За арын өрөөнүүдийн байр бол одоо өөрчлөгдсөн. Таримлын гол одоо гараад ирсэн сая. Таримлын гол одоо гараад ирсэн одоо өөд одоо зүтгэж байгаа. За Өвөр хангай аймгийн Харварын сумын уяач Алтан гэрлийн аймгийн алдар дуяаш Алтан гэрлийн саар дөрөө хоёр дээр хэвээр юм бэ шүүзэгчтэй. За Өвөр хангай аймгийн хужир цөмөө уяач галуудрахын Төмөрсөхийн Үүлэнбор гэдэг өрөө чинь түрүү жоохон хойшлоод ирсэн. Дахиад одоо урагшлаад хоёр лөө шургацсан байгаа харагдаж байна. 17 дугаартай Өвөр хангай аймгийн 10 хэр сумын уяач Хөрөлбаатарын Батрэдүгэ эр үрээ чинь бас хоошоо жоохон хөлийнх нэр чинь сулраадсэн таримлын гол гарч ирээд дөрөвлөө ороод ирсэн байгаа харагдаж байна. 17 дугаартаа уралдааны замд орсон Өвөр хангай аймгийн 10 хэр сум уяаж Хөрөлбаатарын төм Батрэдүгийн одоо хурдан эр үрээ дөрөвлөө орсон бол 3 дээр хар үнсэм аймгийн алдар доош Алтан гэрлийн үрээ. За 5 дээр Өвөр хангай аймгийн зүүн баялан сум уяаж хиний үрээ одоо орсон Дүүнхэр даваагийн хул руу одоо орж ирсэн байна. Цаатлаар Өвөр хангай аймгийн нарийн тэлсмийн уяаж Баяр дахтын ган уйгийн одоо хурдан зээр дүрээ. За энэ одоо энэ Завхаа аймгийн дөрвөлжин сумын уяаж Дайдүгийн баярыг ондоо унгаадуу да. За 7 дээр Өвөр хангай аймгийн Хайрган дулаан сумын аймгийн алдарт байж Эренчин гүндэгээс Эршин намжлын одоо хурдан алаг өрөө одоо орж иржээ үзэгчтэй. За энэ алаг өрөө одоо дааган цагаас хурдан байсан. Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын Цэгмэдийн Болдбаатарын одоо унган адуу. Дааханда одоо хан хөшин хайрхныхаа баяр наадамд аман үзүүдэд 22 онд шүү дээ. За тэгээд Өвөр хангай аймгийн Баянтайг уурхайн одоо 60 жилийн аймгийн баруун бүсийн уралдаанд аман үзүүнд одоо урдалсан. За өмнө Баян хонгор аймгийн Баян овоо сумын зохион байгуулагдсан Баян хонгор аймгийн Төвийн бүсд одоо бас аман үзүүнд урдалсан. Шүдлэндээ аймгийнхаа баяр наадамд одоо бас айргийн 5 удаа урдалсан гэд ярих юм бол одоо 10 удаа хурдан өрөөдөө Өвөр хангай аймгийн Уянга сумын Харган дулаан сумын аймгийн алдарт баяаш Эренчин гүндэгийн Сэрчин намжлын ээр үрээ цаалаа зүтгэнэ алаг үрээ. За аймаг сумын одоо олон наадамд одоо айрагд төрс ийм одоо хурдан өрөөдөө аймгийн алдарт баяаш Зэстийн мөнх хоёр одоо уяа цодгон тааруулан хурдлуулдаг. Ард дээр нь Өвөр хангай аймгийн 10 хэр сумын уяач Хөрөлбаатарын Батрээдүн одоо хурдан хээр үрээ одоо оршуулж байгаа. Саарл үрээ бол одоо Өвөр хангай аймгийн 10 сум аймгийн алдарт баяаш Алтан гэрлийн саарл үрээ. За энэ дөрвөн үрээний өнгөн дээр одоо оршуулж цэнгэр цээжвчтэй хул үрээ бол одоо Өвөр хангай аймгийн зүүн бүмөр Баярлал сумын уяач Дүнхэр даваагийн одоо хурдан хул үрээ. За ингээд өнгөний үрээний ард дээр бол одоо Өвөр хангай аймгийн Хожирцсан мөн уяа Төмөрсөгийн галуудахын Төмөрсөгийн хул үрээ Өвөр хангай аймгийн Нарийн тэлсэн мөн уяач Ган хуйгийн одоо хурдан зээр дүрээ гэсэн. За энэ зээр дүрээ одоо бас л одоо хурдаж Завхаа аймгийн Дөрвөлдөн сумын Монгол улсын манлай уяач Дайдын хүүгийн Баярагийн одоо унган адуу. За энэ одоо зээр дүрээ бол одоо өнгөрсөн жил одоо Завхны бүсд одоо айрагт атсан Өвөр хангай аймгийн 30 сумын 100 жилийн баяр наадамд аман үзэнд одоо урдалсан. Баян хонгор аймгийн Загийн сумын баяр наадамд аман үзэнд одоо урдалсан да. Энэ Өвөр хангай аймгийн Нарийн тэлсэн мөн уяач Баяр дотгийн Ган хуйгийн одоо зээр дүрээ хоёр руу одоо шургацсан байгаа. За Өвөр хангай аймгийн 10 хэр сумын Хөрөлбаатар Батрээдүг хээр үрээ энд одоо 6 7-гийн бөөрнөр түүний урал дээр Өвөр хангай аймгийн 11 сумын уяач аймгийн алдарт байж Алтан гэрлийн саарал үрээ одоо уршилж байгаа. За саарал үрээний урдал дээр хээр халдсан алаг үрээ одсон Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан сумын аймгийн алдарт байж Эренчин гүндэгийн нэрсэгчин нэмжлийн одоо хурдан алаг үрээ ороод ирсэн одоо урагшилж байгаа. За түүний урдал дээр Өвөр хангай аймгийн зүүн баялан сум Дүнхэр даваагийн одоо хурдан хул үрээ гэсэн. За ингээд дөрвөн үрээн дээр одоо дөрвөн үрээ дөрөв дээр одоо уршилж байгаа болов. За ингээд тав дээр хиний үрээ одоо орж ирж байгаа. Сэрчин намжлын одоо алаг үрээ. За ингээд өнгөний 3 үрээ бол одоо арын үрээсээ одоо сэрхэн болцсон урагшилсан. Эхний 2 үрээ юм болов. За 3 үрээ баха. Өвөр хангай аймгийн Хужирцсан үе яач Галуудрахын Төмөрсгийн Үүлэн бор гэдэг үрээ 3 дээр явж байгаа бах. За түрүү одоо тийм байна. Үүлэн бор гэдэг үрээ 3 дээр одоо уршиж байгаа шүү үзэгчтэй. За энэ одоо бас л одоо хурдан үрээдээ өнгөрсөн жилдээ сум орон нутгийн чанартай олон наадамд одоо айр гэдэг дүрсэн. Дорнод аймгийн Сэргэлэн сумын Алтан сүг гэдэг үний унган адуу. За цаатын зээр дөрөв бол одоо Өвөр хангай аймгийн Нарийн тэлсэн мөн яаж Баяр дотгийн Ган хуйгийн зээр дүрээ. Завхаа аймгийн Дөрвөлжин сумын Монгол улсын манлай Дайдын үгийн Баяр сайхны одоо унган адуу. Өнгөрсөн жил одоо бас миний мэдхий Баян хонгор аймгийн Цаг сумын 100 жилийн баяр одоо аман үзэнд одоо уржилсан 39 Өвөр хангай 39-ийн 100 жилийн баяр наадамд аман үзэнд одоо урдалж ирсэн ийм одоо хурдан үрээдэ. За Бүүлэн борчин бол одоо наадлаар одоо уршилж байгаа. Дорнод аймгийн Сэргэлэн сумын Алтан сүгийн унган адуу. За Өвөр хангай аймгийн Хужир цөмийн уяач Галуудрахын Дүмсгийн Үүлэн бор гэдэг үрээ. За түрүү одоо жоохон хойшлоод байсан. Үзүүр дээр гарч ирж жоохон хойшилж ирсэн. Одоо ингээд хоёр дээр одоо гараад ирсэн. За ингээд хурдан соёл нусан мөрдөө уралдааныг зээр дээр бол одоо хөтлөөд бас одоо алга болсон. За энэ хоёр үрээ өнгөний үрээн дээр Өвөр хам Аранга аймгийн Эрдэнэ болгон сумын уяач Сүхэгийн Бат Эрдэнийн зээр дүрээн дээр одоо очиж уралдах уу юу гэдгийг л одоо бүгд харна. За зээр дөрөв бол одоо гоёхон уралддаг үрээ байна. Өвөр хангай аймгийн Нарийн тэлсмэн уяач Баяр дотгийн Ган хуйгийн одоо хурдан зээр дүрээ. За ингээд зээр дүр бол одоо хоёр дээр одоо урагшилж байгаа. За зээр дүрийг одоо бор үрнээс нь салгаад за өнөөдрийн баяр наадмын хурдан соёл насан мөрдөө уралдааныг хөдөлж одоо уралдаж байгаа. Сүхээгэн Бат Эрдэнийн зээр дүрээний одоо араас одоо зүтгүүлж байгаа юм байна. Бор үрээг одоо хол хайсан байна. Ган хуйгийн зээр дүрээ Өвөр хангай аймгийн Нарийн тэлсмэн за ахтуу одоо бөхчүүд байдаг. Тэгээ сүүлийн үед одоо сайхан морилоо ороод олон сайхан мордыг бол одоо сайхан уйж урдлуулж байна. За Өвөр хангай аймгийн Нарийн тэлсмэн уяач Баяр дотгийн Ган бат Баяр дотгийн Ган хуйг зэрэг тэргүүтэй. За ингээд одоо Өвөр хангай аймгийн уян сум зохион байгуулж байгаа 2025 оны Өвөр хангай аймгийн баруун хангай бүсийн хурдан мордын уралдааны хурдан соёл насан мөрдөн уралдааныг Аранга аймгийн Эрдэнэ болгон сумын уяач Цэдэн дамбын Бямбучин дуржуулж байгаа. Эрдэнэ болгон сумын уяач Бямбаг Сүхээгэн Бат Эрдэнэ одоо хурдан зээр дээрээ хөтөлсөн байгаа үзэгчтэй. За энэ одоо өнгөрсөн жил Аранга аймгийн Жаргалан сумын 100 жилийн баяр наадамд төрүүлсэн үрээдээ. За миний мэдхэл одоо 60 сумын баяр наадамд одоо төрүүлсэн. За Завхаа аймгийн их хитэд одоо Хит сумын 100 жилийн баяр наадамд бас хайрагдчихсэн санагдаад ах юм. За ингээд зээр дүр бол одоо өнөөдрийн баяр наадмын хурдан соёл насан мөрдөө уралдааныг одоо хөтөлсөн ингээд одоо урагшилж байгаа үзэгчтэй. За өнөөдрийн баяр наадам төрүүлэх нь тодорхой болж байгаа шиг байна. Өнгөрсөн жил чинь энэ зээр дүрээ чинь бас Араас одоо Өвөрхангайд одоо ирж уралдлуу ялаа. Бас л одоо бас энэ Архангай, Завхан гэдээ одоо бас олон газар одоо очиж одоо олон одоо айраг төр хүртэж байсан ийм одоо урд үрэ. Хязааландаа бас хурдан баг 3 насандаа бас хурдан байсан. За ингээд одоо зээр дөрөө өнөөдрийн тухайд бол одоо бас төвөггүйхэн дөрүүлэх нь одоо тодорхой болж байгаа шиг байна. Арын өрөөнөөс улам л одоо холдож байна. За энэ өрөөл одоо Аранга аймгийн Эрдэнэ болгон сум яаж Сөхөгийн Батэрдний одоо зээр дүрээ Аранга аймгийн Эрдэнэ болгон сумын уяач Сэдэн дамбын Бян бочир одоо уяа сойлгон таар олон одоо уяж хурдлуулдаг ийм одоо хурдан өрөө байгаа шүү гэдгийг одоо та бүхэнд хэлье. За арын өрөөнүүдийг бол авахааргүй холдож байна. Барай бол одоо зөгцсөн одоо эндээс нэг километр шахуу яваад одоо хурдан соёол насны мөрд одоо барайнд орно. За Өвөр хангай аймгийн уян сумын сайн үеийн хурд морин спорт баяжтай холбоо. За Өвөр хангай аймгийн уян сумын иргэдийн төлөвчтэй хурд засаг даргын тамгийн газар хүүхдийн байгууллага цагдаагийн байгууллага гэд олон байгууллагууд одоо хамтарч Өвөр хангай аймгийн 2025 оны хангай мөсөн хурдан мордон уралдааныг бас маш сайхан амжилттай зохион байгуулаа. Хэдийгээр одоо цас их хорсон. За байгаль одоо ус шавар шавхаа ихтэй байсан хэдий ч одоо өнөөдрийн тухайд бол ямар нэгэн одоо асуудалгүй одоо сайхан одоо зохион байгуулалтын өндөр түвшинд одоо хийж байна. За энэхүү эрхэм үзэгчтэй Өвөр хангай аймгийн уян сум зохион байгуулагдсан Өвөр хангай аймгийн хангай мөсөн хурдан мордон уралдааны хурдан соёол насны мөрд одоо барайнд орж ирэхэд Ар хангай аймгийн Эрдэнэ болгон сумын уяа Сүхэгэн Батэрдний хурдан зээр дээр хол тосаргай төрүүлэн гэж төмөн олныг одоо баясгаж байгаа торгон мөчийг одоо үзэгч та бүхэн харж байна. За ингээд харын өрөөнүүдийг харуулъя. За аман үзүүнд за энэ одоо Өвөр хангай аймгийн нарийн тэлсүмэн уяач Баяр тогтгон ган хуйгийн одоо хурдан зээр дүрээ аман үзүүнд одоо хурдалж байна. Өнгөрсөн жил сумын 2 ойд одоо аман үзүүнд хурдсан. 3 дээр Өвөр хангай аймгийн хужир сумын уяач Галуудрахын төмөрсгийн Үлэнбор гэдэг өрөө айргийн 3-д одоо хурдалж байна. За ингээд өнгөний 3 өрөө бол одоо сарын өрөөнөөс хол тасархаа одоо орж ирж байна. За дөрвөлүү хэний өрөө орж ирсэн байна. Өвөр хангай аймгийн хайрхан дулаан сумын аймгийн алдар дуяач Эренчин гүндэгийн сэрчин нэмжлийн арал алаг өрөө одоо орж ирж байгаа үзэгчтэй. Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын Цэгмэдэн Болдбаатар мөнгөн адуу дааган цагаасаа даанч одоо хурдан байж эзэн хүнээ баярлуулж байгаа хэрхэн одоо сайхан одоо хурдан үүлэг бол яахан аргагүй надаг өрөө. За 5 руу сартай зээр дөрөв одсон энэ Төв аймгийн Лүн сумын уяач Дорж хотын Эрдэнэ туягийн зээр дөрөв ороод ирсэн байна да үзэгчтэй. Өнгөрсөн жил бүрдний бүс Өвөрхангай бүрдний бүс хязгаар дүр харин 3 одоо хурдалж байсан да. За хар өрн сумын Бямсрын Цэдэн давгийн саар дүр хээр үрээ 6-д орж ирж байна. Хар өрн сумын уяач Алтан гэрлийн саар дүр одоо орж ирлээ. За Өвөрхангай аймгийн 10 хэр сумын уяач Хөрөл Баатар Батэрдний Батрэдийн одоо хээр үрээ одоо орж ирж байна. За Өвөрхангай аймгийн Зүүн боёлон сум байж Дүүнхэр давгийн одоо хээр үрээ сая бас 6 7-гийн бөөрөн дээр одоо хурдажлаа. Ингээд та бүхэндээ хурдан соёол насны мөрдөө уралдааныг одоо хүргэлээ. За босод одоо сонирхолтой сайхан одоо орж иж байна. За ингээд 56 дугаартай замарсан зээр дүрээ одоо Өвөр хангай аймаг тарагдсан байж гомбын өрөө одоо орж иж байна. Ингээд та бүхэндээ хурдан соёол насны мөрдөө уралдааныг хүргэлээ. Өнөөдөр Өвөр хангай сайхан надлаа. Аа тэглээ Өвөр хангай аймгийн дээд 3 насны бүсийн уралдаанд миний зээр дүрээ төрүүллээ. За оюун сайхны Наранга аймгийн Эрдэнэ болгон сумын ууж Сэдэн дамбын бөө бичэр гэж 3 үеийн адуучин дүү маань уяас болгон сайхан тааруулж төрүүлглээ. Аа. За өмнө яаж уралдсан? Баяртай. За өмнө нь бол миний зээр дүрээ Завхан аймгийн их бол сумын 100 жилийн уралдаанд дөрвөөр ирсэн. Аа өнгөрсөн жил Аранга аймгийн Жаргалант сумын 100 жилийн төрүүлсэн юм хязаал насанда. Аймгийн хаа бүсийн уралдаан сайхан наадаж байна. Зээр дүрээ сайхан ам үзэл баяр хүргэе. За баярлалаа. За зээр дүрнийхээ тухай яриа. Зээр дүрээ манай бас ахын үе гомаа. Тийм Завхан аймгийн нөгөөж байсан минь дайдаггүй баялаа гэж хүнээ. Унгаа одоо нодны өссөн. Нодон загын 100 жил дамаа үзүүдэд хүчингийн 100 жил дамаа үзүүд энэ ч жиж үзээд бас амаа үзүүдлээ. Азуу соёл хоёртээс хуйл ам үзэн төгөлөө. Баяртай байна. Мөрсгөө Үлэнбор гэдэг үрээ өнөөдөр сайхан хангаа бүст одоо сайхан хайрглаа баяр хүргэе. Оо за баярлалаа. Би Өвөр хангай аймгийн Хужир сумын яриад төмөрсөх гэж юм байна. За уянган дээр сайхан надлаа та. Сайхан уу. Төрөн бас ихмөр хайргцсан. 3-оор ирсэн. Алаг өрөө хурдлаан тулж аймгийнхаа бүсийн уралдаанд сайхан хайрглаа баяр хүргэе. За стак баярлж байна. Тэгээд уянган нутгийн мөн сайхан дэвж намайг түвшлээ. Алаг өрөө үнэхээр хурдан байна. 2023 оны аймгийн шилдэг өрөө болсон. Одоо өнөөдөр төг ингээд аймгийн наадамд 9 дахь хайрыг төргөө авч аймгийн чанартай уралдаанд ингээ Өвөр хангай аймгийн хайрхан дулаа сум ханг хөшнөхөө нэрийг сайхан гаргалаа. Миний сайхан хадуу. Тэгээ энэ сайхан наадам зохион байгуулж байгаа хүмүүст баярлалаа. Мөн унган эзэн Сүхбаатар аймгийн мөнх хаан сум Цэгмэдийн бол доторхтаа баярлалаа. Дааган цагаасан сайхан уйж хурдлуулсан. Дааган мөнгө хүрээгээд явахтаа баярлалаа. Өнөөдөр сайхан мориныг маань уйж хурдлуулж байгаа Ням Бацар гэдэг миний дүү баярлалаа. Баяр хүргэе. Аа баярлалаа. Би Төв аймгийн Лүн сумын алдартай байж аюур зэнэг юм байна. Энэ манай найз Доржтын Эрдэнэ туяагийн бүрээ байгаа. Би уяач нахаа. За араас сэтгэлээ шүү. Аа араас сэтгэл ороод ирлээ. Сайхан орчихлоо. За Өвөр Хангай аймгийн Уян сум зохион байгуулагдсан 2025 оны Өвөр Хангай аймгийн Хангай бүсийн дээд 3 насан мөрд уралдаан, хурдан соёол насан мөрд уралдаанд төрүүлж яригдсан Түмэн хүүдийн цолын дуудаж бай шиглэлийн одоо гардуулж байна. За ингээд хурдан соёол насан мөрд уралдаанд төрүүлсэн үрээг за Өвөр Хангай аймгийн Уян сумын бизнесмен нутаг орно гэсэн та сэтгэлтэй за Өлөм жирэн хаад компани захирал Гонжиг дэсийн Бямсрангийн гэр бүл мотоциклоор одоо байлж бай шингэлийн одоо бас Гонжиг дэсийн Бямсран одоо гардуулан өгч баяр хүргэж байна. За ер нь одоо сум орон нутгийн зохион болсон олон одоо арга хэмжээг ивээн тэтгэж нутаг орно гэсэн сэтгэлээр бас ажилдгаа. За амуу зунд урдалсан соёолонг Сүмбэрт бандаг компани захирал Инг сайхны Баяр сайхан 2 сая 500 мянган төгрөг хөрөмжл медалаар байлж шагналыг гардуулж байна. За арийн 3 удаа хурдалсан соёолонг за бизнесмен Үлзий Бадрахын Батмөгийн гэрвэл 2 сая төгрөг хөрөмжл медалаар, за аргийн 4 удаа хурдалсан үрээг Сумын алдар доош Хөрөл Баатарын Батрээдүгэн гэрвэл 1 сая 500 мянган төгрөг хөрөмжл медалаар, за аргийн 5 удаа хурдалсан үрээг Ирээдүй экспорт хариуцлагатай хувьцаат компани захирал Баяр сайхны Эренцэн даваагийн гэрвэл 1 сая төгрөг өрөмжлөл медалаар байж шагналыг гардуулан өгч баяр хүргэсэн юм а. За 6 хурдалсан үрээг аймгийн аварга малчин Бямсрангийн оюун сүрэн даагаар, за 7 удаа хурдалсан үрээг Сумын алдар доош Додгүн Аз үйлэг даагаар, 8 удаа хурдалсан үрээг Сумын алдар дууяач Бямсрангийн Цэдэн давг даагаар, за 9 удаа хурдалсан үрээг аймгийн алдар доош Дорцрынгийн Баяр сайхан даагаар, за 10 удаа хурдалсан үрээг Сүхбаатарын Пүрвжүүн гэрвэл даагаар одоо байсан. За мөн одоо 11-ээс 20 удаа хурдалсан соёлын үрээнүүдийг 100 мянган төгрөгөөр одоо байлсан байгаа. За мөн одоо бас энэ сайхан дурсгалын зүйл пайзыг бол одоо бас Өвөр Хангай аймгийн Уян сумын аймгийн алдар доош Дорж хотын хайдын хөв за шинжлэх ухааны технологийн их сургуулийн оюутан за буян дотох одоо бас хийж за уяаштай холбоотой хамтран сайхан ажилласан байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. За ингээд соёл насан мөрд уралдаан төрүүлж яригдсан Түмэн эхүүдийн за шагналыг гардуулан өгч эзэн хүмүүст нь баяр хүргэлээ. Сайн өнөө урд мөрийн спорт баяжтай холбоо манаас аймгийнхаа бүсийн уралдааныг бас амжилттай сайхан зохион байгууллаа. Уралдааны сэтгэл агуулсан. За уралдаан маань маш сайхан боллоо. Хаврын адаг сарын шинэ давны бэлэгт сайхан өдөр. Энэ сайхан бэлэгт сайхан өдөр тэгээд сайхан уралдлаа. Бас хичнээн бороо орох ёстой байсан ч гэсэн цаанаасаа бас нэг сум орон нутгийн бүх юм сайхан хүлээж аваад ингээд сайхан энэ дивжин дээр сайхан уралдаан болоод ямар ч бас асуудалгүй сайхан уралдаан болж байна. Тэгэхэд бас их баяртай сэтгэл их өндөр байна те. За тэгээд өнөөдөр энэ уралдаан зохион байгуулахад бас хамтарч ажилласан хүмүүс та. За мэдээж хамтарч ажилласан энэ орон нутгийн сум орон нутгийн удирдлагууд тэгээд энэ төрийн байгууллагууд тэгээд энэ бизнесмэнүүд одоо ингээд ивентэд ажилласан бүх бизнесмэнүүдээ одоо нэг бүрчлэн хэлүүлэх хэцүү шүү дээ. Тэгээд бүх бизнесмэнүүдэд баярлалаа, талархлаа. Тэгээд бүх уяач нартаа хол орон сэрсэн бүх уяач нартаа бас баярсан талархсан илэрхийлье. Тэгээд бүгдээр нь дараа дараагийн уралдаанд бас амжилт хүсье. Энэ зун сайхан уралдацгаараа тэгээ бүгдээр нь амжилт хүсье те. За энэхүү эрхэм мөндөд үзэгчид та бүхэндээ бид хүн энэ удаагийн баяр наадмын нэвтрүүлгээрээ за Өвөр Хангай аймгийн Уян сумын сайн үеийн урд морин спорт баяжтай холбооноос зохион байгуулсан. За Өвөр Хангай аймгийн Хангай мөсөн хурдан мордын уралдааныг бүрэн эрхээр нь одоо бас хүргэлээ. За ингээд энэхүү нэвтрүүлгийг одоо бэлтгэхэд бид хүнтэй хамтран ажилласан Өвөр Хангай аймгийн Уян сумын сайн үеийн урд морин спорт баяжтай холбооны хамт олондоо бас талархал дэвшүүлье. За давшрамд одоо дурдахад за Өвөр Хангай аймгийн сайн үеийн урд морин спорт баяжтай холбооны тэргүүн одоо бас Томон Пүрвсрэн Хангай бүсийн хурдан мордын уралдааныг зохион байгуулахад бас урсгал зардалд одоо нийтдээ бас 15 сая төгрөгөөр одоо бас энэхүү баяр наадмыг өөрийн зүгээс гаргаж зохион байгуулсан. За мөн одоо Өвөр Хангай аймгийн Уян сумын аймгийн алдар бай Цэрэнгийн Пүрвж уян зүгээс одоо бас 1 сая төгрөгөөр бас энэхүү баяр наадмыг ивент итгэсэн гээд за тэгээд одоо нутаг орны одоо хамт олон бол энэхүү сайхан баяр наадмыг зохион байгуулахад өөрсдийнхөө хувь нэмрээ оруулсан. Мөн түншлэн одоо Өвөр Хангай аймгийн Уян сумын Харьяат Монгол улсын Манлай уяач Баатрын даваа дөрж 7.5 сая төгрөгөөр одоо бас энэ сэрвэ хэмжилтийн төхөөрөмжийг бас нутгийнхаа одоо энэ баяжтай холбоонд одоо авч өгч энэхүү сайхан баяр наадмыг бас зохион байгуулалтаа хийхэд нь өөрийн одоо дэмжлэг тусалцааг үзүүлсэн гэж хэлгээд таатай байна. За энэхүү одоо эрхэм мөндөд үзэгчид та бүхэндээ өргөн барьсан Өвөр Хангай аймгийн Уян сумаас одоо бэлтгэсэн за хурдан морины нэвтрүүлэг маань энэ түрээд одоо өндөрлөж байна. За нэвтрүүлгэд бид хүнтэй хамтран ажилласан Өвөр Хангай аймгийн Уян сумын сайн үеийн урд морин спорт баяжтай холбооны талархал дэвшүүлж за цаашдынх нь за уралдаан наадам болон за ажил амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Ингээд дараа дараагийн одоо баяр наадмаас бэлтгэсэн нэвтрүүлгээр хулцлаа. Түр баяртай.